Introduced. The Dons just got introduced. The Tigers are being introduced right now. And Coach, this is the start of a new season. You're into conference play. The West Coast Conference, as we know, it is a grind, and it's not just Gonzaga, St. Mary's anymore. Of course, BYU left the league. Now you're talking about the likes of San Francisco, a team that can make an NCAA tournament push just as well as the top tier of the conference. Yeah, it's going to be an open race this year. I think who can make sure they win their home games is very important. And also for the top teams, have to go on the road and make sure they take care of business. For a team like San Francisco, Coach, they've been an emerging team in the league. They've made the tournament recently, but now they kind of want to make that push to the next level. What's it going to take for the Dons to get to where they want to go, which is the top tier of the league? Well, you want to be consistent. You know, they're off to a great start, 11-4, and now you come out on the road to a Pacific team that's been struggling. You need to come out and start playing consistent basketball, be really good, and make it a little scary for people to come in and play USF Dons-ын шинэ он эхний тоглолт. За шинэ он гэхээс илүүтэйгээр бүсдэрх эхний тоглолт. Одоо ер нь NC-ийн бүхэл бүсийн багуудын тоглолтууд хоорондоо эхэлж байгаа. Өнөөдөр эхний өрсөлдөгч бол Pacific Tigers гэдэг баг байна. За ер нь бол ранк бол нэлийн доогуур баг. Ер нь бол West Coast-ийнхаа энэ бүсийнхаа хамгийн муу хоёр багийн нэг гэж хэлчихэд ер нь буруудахгүй байх. Тэгэхдээ ямар ч баг аюултай гэдэг бид нар бол мэднэ шүү дээ. Тэгээд өнөөдрийн тоглолт ялангуяа аялан тоглолтоо Pacific-ийн талбай дээр USF Dons маань ийнхүү өөрсдийнхөө бүсийн бусад 8 багтай тус бүр 2 тоглолтыг аялж нэг өөрийнхөө талбайд хүлээн авч нэг гэдэг нийт 16 тоглолтыг хийнэ. За 16 тоглолтын дараа плей-офф болно. За тэгээд аварга шалруулна. За тэгээд сайн байж чадах юм бол NC-ийн плей-оффд өргөдөн шүү дээ. Who's a sophomore from Mongolia, very interesting story. And also Marcus Williams. За Pacific-ийн тайлбарлагчид өнөөдөр энэ тоглолтыг тайлбарлах юм байна. Тэгэхээр манай ийнхүү-одын тухай бас сонирхолтой юм ярих нь уу юу? Сая бол interesting гэдэг сонирхолтой түүхтэй тоглогч гэдэг ийнхүү-одыг маань онцолж байна. За өрсөлдөгч багаас Donovan Williams, Mo Odum, Lizon Holmes, Ken Denson, Nick Blake гэсэн 5 тоглогч байгаа юм байна. Our officials, Mike Reed, Frank Harvey III, and Eric Curry. Mike Reed бас West Coast Conference-ийн бусад багуудаас хоорондоо бас тоглож байгаа. За тэгээ мэдээллийг голоор хүргээд явуулна. За ингээд тоглолт эхэлсэн. Ийнхүү-одын гарт бөмбөг Мобо. За Малик Томстой гараагаа бол хэвээр нь гаргаж байна. Сүүлийн хэдэн тоглолтод бол ер нь ингэж гараад байгаа. Эхний шийдэлтийг Мобо гүйцэтгэсэн амжилтгүй. Лайкадараа манайхан шеэрлээд өгөрөө өөрсдийнхөө Facebook дээр аль болох олон монголчуудаа үзүүлъя энэ тоглолтыг. За тэгээ хаанаас үзэж байгаагаас бичдэг боломжтой байгаа шүү дээ. Дэлхийн өнцөг улам бүр гэдэг. За тоглолтын эхний 2 оног талбай эзэд авч байна да. 6-9 гэсэн амжилттай явж байгаа баг. Nearly travel. The travel, I believe, either that or some kind of a double dribble. That was clunky. Synonym. Well, the referees waited for the crowd to kind of get involved. Шарвахын тоглолтыг and then they decided to хаанаас үзэж байна? That spin move again from Donovan. Pacific гэж нөдө хаануудын сургууль вэ нэрээ? Би бас энийг сайн мэдэхгүй сургууль байгаа. За тоглолтын хилийг ямар ч үсэн Pacific эхний оног аваад сайн тавьсан. 3-аас энэ удаа шийдсэн. Самбраас авлаа, offensive rebound. За Pacific бол самбартай их асуудалтай баг юм байна. Яг нэг тийм төвийн тоглогч бас байхгүй харагдаж байна шүү. Тэгэхээр ер нь өнөөдөр бол бултаа талбад илүүрэх боломжтой юм шиг харагдаж байна. 3-аас дахиад суу шидүүлсэн. Азар унсангүйсэн 2 ч удаа голын зэнээс суу шидэд алдаж байна. Williams 3-аас байдгүй дээ. За Dons тоглолтыг довтлооны хувьд бол их таараагүй эхлүүлж байна.
Эдийн сая 91 кидоныг амарч байгаа. Эх 7 хоногоос ранкед нэрээ гаргаад явна. Өөртөө жоох амралт өгцөө. Блок. За энэ доор харин алдаа гарлаа. За ЭНХИин-одын маань хувьд бол ер нь алдааны асуудалд орж болохгүй гэдгийг бид нар бүгдээрээ мэдж байгаа бах. За мэдээ шидэлтэй тоглолтын ихнээс унгаад эхлэх юм бол өөрт нь илүү амар болно. San Francisco has always been one of the more international programs. They always have student athletes from all over the world. This Don's team, no exception. Shadow's the one that stands out, the sophomore from Mongolia. We'll talk about him a little bit later. As that three is off the mark, and the Don's having a hard time getting the өөр телевизүүдийн нөгөө тайлбарлагч нар тоглолтыг тайлбарлаж байгаа үед бол их гоё үйдэг. Одоо юу гэдгийг шинэ хүдээр харж байгаа гэх юм уу ЭНХИин-одыг нөө. За харин доор оролт хийж явахт нь алдаа гаргачлаа. He took his time, hesitated, just kept on going there and got in there. Got a nice foul, 2 free throws. Контакт байсан байна. Tigers as a team have been in the low 60% range in terms of team free throw percentage. So again, another area where Pacific has struggled. За жолооч хэл техникийг алдаж байна. Not shooting well going in the league, not shooting free throws very well. I just took all those Хүн болгон дураараа амраад ирүүл юу болох вэ гинэ. There's no way you can get stats up. So you might as well start new. So if you're shooting 70%, манай нөгөө дагаварцсан оркуудын нэг л байна л да. Тэгээд нөгөө профайл зурган дээр Монголын талбай тавьсан байхлаар л би шууд мэддэв юм дөө ямар шүү хүн бэ гэдгийг нь. Зүштэй манай маяачуудын айр мод сонголтоо хийн штэ энэ жил. Яараа хэдвүлээ. За 3-0. Майк Гурвас ихний шидэлтэй унгалаа. За хэлсэн шүү. За Division 1-ийн scholarship-ыг авсан анхны монгол хүн гээд л нөгөө ярьж байна нийт маань тайлбарлагчд маань. Эхний шидэлтийг унгана гэдэг чинь ер нь тэгэл тоглолтын турш бие жоохон нөгөө тавирал ирдэг гэсэн үг дээ. Сагтгалд хүмүүс мэдэндээ. Тоглолтоо юм уу эхлүүлэх юм бол ер нь тэгэл итгэл жоохон сулраал байна да. Талшуулагч ч гэсэн талбай дээр байлах хад хэцүү байна гэсэн үг. Williams гоё орлоо. За Сан Франциско 2 дараалж амжилттай довтлоо 5-3-аар илүү гарлаа. Get some layups, get some easy 15-footers. I think getting to the free throw line is going to be key. Maybe those 15-footers because USF has some great size. За энэ дээр довтлооны алдаа саамгааллаа. Ер нь энэ сүүлийн 10 хэдэн жил сошиал дээр хийсэн миний одоо эксперимент гэх юм уу, анзаарсан зүйл гэх юм уу. Профайл зураг Монгол туг байх, эсвэл ан амтан, эсвэл одоо хөдөө тал нутаг ч юм уу, эсвэл Чингис хаан байх мах. Тим хүмүүс ер нь ихэнх тохиолдолд ер нь их тийм их хэцүү юм бичнэ. Ер нь амнаас нь гарах юмнууд нь их хэцүү. Амар хэцүү юмуд бичнэ. Ер нь их тийм сонирм. Одоо миний тодорхойлдгоор бол орк болчиход байгаа юм л та. За тэр ч яхаа оркуудаас холдон хэдүүлээ. Тоглолт руугаа орё. 5-3 байгаа. За яг enkhiin-odоор явдаг хөлбөр бол ер нь тоглолтын ихнээс бол ер нь их байдаггүй. enkhiin-od маань өөрөө бол илүү ассистийг өгдөг, довтлогоог эхлүүлдэг яг тоглогч нь бол байдаг. За тэгээд нэг бүтлгүүд ч яваад довтлогоонууд дээр бол enkhiin-od дээр бөмбөг илчих юм бол харин гоё орно. За Обо enkhiin-od хоёр хоорондоо бас нэг гоё одоо хөлбөртэй болцоод байгаа. enkhiin-od slam dunk хийдэг. Төв дээр цэцлэн тавиад өөрөө ороод Майкийн блок шот. Ямар амар блок хийвэ. За гэхдээ хамгаалж дуусаагүй байгаа шүү. За тэгээд нөгөө тал бөмбөгөө алдчихад 2-ыг алдчихлаа. 5-5 боллоо. За enkhiin-od маань хамгаалт тоглолтоо гоё эхэлж байна. Нэг блок шот. Нэг холын зэ шидэлтийг унахчихсан. Williams-ийн дамжуулалт Малик Томас 3 хүний өдөөс гоё 2 авч байна. Юмаа шууд асуу, юм асууя гэж бичих хэрэггүй. Шууд асуултаа бичсэн л ирээд юм дөө.
7-5. Гурваас ер нь их зай өгсөн хамгаалтыг өнөөдөр хийгээд байх юм. За алдаа гарлаа. Өнөөдрийн хамгаалт жоохон сул харагдаж байна. Энхий одоос бусад нөхдүүдийн хамгаалт хайн зав буюу 2-гаар эсвэл 1-гаар урдгаар өргөхгүй байна. Сул 3-аас шидүүлж байна. Шидэлтүүд нь унаагүй болохоос биш Pacific өдөд бараг 10 оноо илүү байх боломжтой. Тиймээс сул довтлоо л доо. 14:37 to go in the first half. It's the San Francisco Dawn 7, the Pacific Tigers. За тэр манай одоо нөгөө Монголын тогтоо хүн маань жоохон оноо шунж тогломоор байна нэ. Энхий од маань тэг тоглодог юм уу? Энхий од маань оноонд шунж тоглодог тоглогч өөрөө биш, ерөөсөө биш. Одоо энийг хэдүүлээ. Ерөөсөө ингээд хүлээн зөвшөөрөөд одоо өдөд мэддэг л болчмоор байна л да. Бас энхий одоо тоглолтыг. Яг тэ оноо хүсээд байгаа, сэтгэц хүсээд байгааг нь ойлгож л юм. Гэхдээ хэдүүлээ одоо жоохон юмыг хүлээн зөвшөөрөө тэр Монгол хол амтгүй гэдэг ч бас үнэн шүү дээ. Өчигдөржингөл тэргээр боо юм болсон юм шүү. Үнэхээр л ямар ч амтгүй бол шүү дээ. Сайхан гоё хол мэдээж монголчуудтай бол сайхан амттай бол гэхдээ хэцүү. Майкийн энэ бед орох магадлалын талаар ярих арай эрт байна. Одоо энэ бүс доторх тоглолтууд одоо энэ Америк дахь нөгөө драфтинг аналистууд чинь бүгдээрээ өөрсдийнхөө юг драфтд орох эхний тойргийн 30 тоглогч, 2 дугаар тойргийн 30 тоглогч гээд ер нь өөрсдийнхөө хаамаг анализыг бичиж эхэлдэг үе. 2-3 хүмүүс бичээд эхэлсэн байна лээ. Шарвах надраас 1-2-ыг нь явуулсан байсан. Тэгээд энхий од маань бас нэг 40 эд дээр ч юм уу те. Одоо 2 дугаар тойргийн ихээр сонгогдох магадaltaй гэдэг дотор явагдаж харагдаж байна лээ нэр нь. Гэхдээ энхий одын өөрийнх нь одоо юу гэдгийг зорилго бол мэдээж драфтын эхний тойрог дотор сонгогдох шүү дээ. Тэгээд эрт байна. Одоо энэ 1-2 дугаар сарын тоглолтууд их зүйлийг харуулна. Хамгийн гол нь баг хожих ёстой гэдгийг би дахин сануулад байгаа. Одоогийн байдлаар NCAA-гийн өөрсдөө нь албан ёсны сайтнаас гаргадаг тэр head rating гэж байна шүү дээ. Хэмэх хас үзүүлэлтээр одоо багуудыг жагсаад байдаг. Тэрэн дээр бол USF жишээлбэл West Coast Conference-ыг бол тэргүүлж байгаа. Тэгээ энэ нь болохоор олон багуудыг олон онооны зөрүүтэй хоцсонтой их холбоотой л доо. Хожигдохтой их цөөхөн онооны зөрүүтэй хожигдохтой холбоотой. Гэтэ энэ бол бас яг жинхэнэ одоо ранкийг бас яг илэрхийлэхгүй л дээ. Тэгээд тэр нь бас хамаагүй итгэж болохгүй. Миний харддаг нөгөө Ken Pom гэдэг сайтны ранк бол ер нь илүү арай барьцтай санагддаг. Тэнд бол 50 дугаар байранд явж байгаа. Нийтдээ одоо 362 сургуулаас 50 дугаар байранд явна гэдэг чинь их сайн үзүүлэлт. За 7-6 бол нэг чөлөөж хидэлтэй хийсэн. За эрт солилцоо хийдгээрээ хийлээ. Майк Крис Горлфс-нас чуулгач энхий одыг суулгасан Райан Бизли гараад ирсэн байна уу да. Мобогийн довтлогоонод жоохон хэцүү байна. Дундын зайнаас Бизли довтлсон бас амжилтгүй болж байна. За ингээ удахгүй энхий одыг оруулаад ирдэг юм да. Ер нь тоглолт унчих юм бол. Tyler Beard has checked in. This is Odom. За хамгаалтууд гоё болж шүү энэ удаа. Өмнө тасалсан. Хоёрын эсрэг дөрүүлээ ороод ирлээ. Гурваас Williams шидсэн. Williams-ын шидэлт бас ер нь жоохон сүүлийн үед их таруу байгаа шүү. West Coast Conference-ыг бол Gonzaga-гийн их сургууль тэргүүлэх аваргалах магадлал мэдээж хамгийн өндөр. За тэгээд энэ сарын сүүлээр Gonzaga-тай тоглоно. 3-аас унгалаа да. Хилээд байгаа шүү дээ. Сул шидүүлээд байна. Урд гар дээш өргөхгүй байна. Зай өгөхгүй хамгаалмаар байна. Их сул хамгаалж байна өнөөдөр. Аялын тоглолтууд дээр ер нь нэг юм сул хамгаалалт анзаарагдаад байгаа. Хариугийн Hawthorne барих гэж чадсангүй. Хурдан довтлогоонд алдаатай. За Pacific бүр сэргээх боломж донс өгчлөө л дөө. Инхий од суухаар яг юм болд юм а. Энэ бол ерөөсөө Pacific ранк бүр 300 хэд дээр байгаа уу? Нилээ хаагур.
West Coast Conference-ийн хамгийн муу багуудын нэг. Тэгтэл Division 1-ийн сургууль бол Division 1-ийн сургууль шүү дээ. Хамаагүй басч болохгүй. За Майкийг буцаагаад оруулаад ирлээ. Pacific 12-7-оор тэргүүлж эхэлж байна тоглолтыг. За ингэж итгэл өгч болохгүй даа. No, they've been playing well. They just haven't shot the ball great so far. Beasley гой хуурсан, солгоо гараараа орсон. Гой кросс байлаа шүү сая бол. За 12-9. Одоо энэ хамгаалтан дээр л анзаарах хэрэгтэй. Энэ шиддэг тоглох шир дээр бол ерөөсөө зай өгөхгүй. Тэгээд скаутинг репорт ирсэн байгаа шүү дээ. Өөрсдөө нь одоо хамгаалах тоглогчид өрсөлдөгч нь тим гэдэг. Би дээр нэг Spurs-ийн тоглогчдоор хийсэн NBA-ийн багийн скаутинг репортыг харуулсан шүү дээ. За энэ Beasley гой таслаад байгаа бөмбөгийг Thomas Mike гой дамжуулал алдаатай маш гой дамжуулалтыг сая өглөө. Яг нь ассист болохгүй ч гэсэн. Ашигтай дотлохоо болж чадлаа. Надад таамаг байхгүй. Одоохондоо эрт байна. Tigers going to turn to a couple of guys off the bench here. It's like Tanyel Dizolu, the freshman from Turkey, and also Burke Smith. За Malik Thomas ЭНХИин-од хоёр бол өөр сургуулиас одоо шилжиж ирсэн трансфер тоглогчд байгаа. Өнгөрсөн жил Хобо бас өөр сургуулиас шилжиж ирсэн юм байна лээ. Яг өөрийнх нь сургуулийн бүтээгдэхүүн гэх юм уу эсвэл хотын бүтээгдэхүүн ч гэдэг юм уу шилж төлөвлөгөө ихтэлтэй тэгээд NCAA маань өөрөө scholarship амлал шилдэг тоглогчдын өнөөс алаан боломжтой тэгээд. За 12-11. За бомбоо алдсан шүү. Tigers will probably talk about that as this is the under 12 media timeout. It comes with 11:58. За энэ завсарлага захиалж. За би хэдэн өдрийн өмнө бас нөгөө балан юм гараад эхэлсэн шүү. Дөрөө. Баларх юм аа нэрээ. Нэг сарын хуваарийг оруулсан байгаа шүү. Тэгээд миний Facebook дээр ороод хамгийн ихний постыг харах юм бол нэг сарын хуваар бол байж байгаа. За сая Milwaukee Bucks San Antonio Spurs хоёр Янас Wemby хоёрын анхны тулаан тун сонирхолтой боллоо. Ёстол хоёулаа алдцлаа. Wemby-д данч тэрний минутын хязгаарлалтыг өгсөн байгаа. Тэгээд хязгаартаа тоглож байгаа болохоор 20 дэх минут тоглож байгаа болохоор бас хожих боломжтой Spurs алдлаа өнөөдөр. Мэдгүй энэ зөв хожих боломжтой тоглолтуудаа тэг заавал тим имийг одоо байлгах хэрэг байдаг ч юм уу үгүй ч юм уу. Тэгээд одоо энэ NBA-ийн багууд ч өөрсдөө их нарийн шинжилгээ ухаандор явж байгаа л та. Тэр эмчнэрийн багаас хавлаад удирдлагын баг бол илүү холын ирээдүйг харна. Тэгээд Spurs мэдээж өнөө маргааш ирээдүйг бол хараагүй. Wemby-тэй дараагийн 10-20 жилийн ирээдүйг харж байгаа учраас тэгээд яа харахгүй сүүлд нэг авсан шагааны бэртэл дээр нь жоохон имэжлээ. Тэгээд түүний минутыг хязгаарлаад эхэллээ. Өөрөө бол ер нь нэлээд дургу байгаа гэсэн мэдээлэл гарсан. За Майк маань одоогийн байдлаар 3 оноотой 1 блок шоттой явж байгаа. Тинтер Алекс Сар гэдэг манай энэ хавийн NBA-ийн лигт Австралийн лигт тоглож байгаа. Тэгээд Perth Wildcats тоглож байгаа санагдаж байна. Би бол сарын тоглолтыг тийм олон үзээгүй. Гэхдээ ер нь бол довтлогын идэвхтэй. Ер нь бол эхний 1 2 3 гэж яригдаад байгаа юм да. Нэг тийм өхөр байгаа. За тэгээд тэр Бронигийн багийн анд
Collier гэж нөхөр байгаа. Бас ихний 3 дотор яригдал байгаа. Удахгүй тэгж жагаад YouTube хөгжүүлнэ. Би энэ YouTube-ийнхаа аккаунт юмнуудыг удахгүй холбоод сэргээгээд гоё болгочихноо. Жохон хүлээгдэд байгаа. Нэг мэйл шуудан ирэх хэрэгтэй юм билээ. Тэр шуудан хүлээгээд байна. Шуудан ирэх юм бол эдийн AdSense аккаунтаа холбоод тэгээд YouTube-ийнхаа ажил руу орондоо. За энэ алдаа гарсан 12-11 байгаа. Тоглолт эхлээд 8 минут 20 секунд явагдсан юм байна. Pacific 1 оноо илүү. Мобо тоглолтыг их таараа эхлүүлж байна. Доороос бас л алдаж явах юм. Мобо маань ч жоо хорон болчиход байна сүүлийн тоглолт. Тэрнийг бэртэл нь бас нөлөөлөөгүй юу мэдэхгүй байна одоо. Хэр 100% байгаа юм бол. За хамгаалтыг харъя. Ранк эх 7 хоногт шинжилнэ. 7 хоногоос ирнэ. За энд алдаа гарчлаа. Зангаан дээр дэндүү амархан өсөрчлээ. Newberry. That's Duedo Newberry committing the foul, so Williams will get to the line. I think the more the Tigers can play just like that, they really had good ball movement out the perimeter, and they penetrated. Now you penetrate, try to get fouled, kick it out for an easy shot. That's their only hope, I think. Эхний шидэлт амжилттай. More of a deliberate pace, at least the last couple of possessions. You know, sometimes as a coach, you don't want to play. Мобогийн тоглолт жам оронтой төстэй. Ч одоо юу болоод байна. Тоглож байгаа л гэдэг. I don't think Pacific wants to get into a track meet here with. Ранк эх 7 хоногт шинжилнэ. За 13-11 байна. Эдийн одоос энэ байгаа байрнаас бас нүүж магадгүй байгаа. Тэгээд ер нь жоохон Beasley дээр алдаа. Ер нь жоохон нэг сартаа жоохон завгүй байх гээд байна. Тэгж яагаад нэг гоё чигдрэндээ. Гэрэн Мобогод яаж бодглохлоор энэ үсний харангуйтаа их төстэй гэж хард юм бахта манайхаа. Жаморот Мобо ирэх ч одоо бараг Айверсон Шак 2 их төстэй гэж байгаа юм шиг болж. Статус манайхаа л ш. Хүчтэй хүмүүстэй. За тэнцүүлэх боломж Ryan Beasley байна да. Өмнөх тоглолтын дээр түүний ах нөгөө Beasley-г гарч ирсэн бас. Өмнөх тоглолтын дээр ч юм бодоо болгоо хитсэн ш төрсөлтөгчөө. За 13. Майк хамгаалж байгаа. За өрсөлдөгчөөс нэг өндөр цагаан нөхөр гараад ирсэн байна. Тохон дээрээ шидсэн шидэлт амжилттай Самбрас Williams. Мобод өгсөн. Joshua Coonan Майкийн гой дамжуулалт Williams-ийн шидэлд орсон. Майкийн эхний ассист. Одоо чи нэг саяны ассистент дээр бол нөгөө манай статистик нөхөдөг нэгдэг хүмүүс бол өөрөө шидэхгүй яасан гин л дээ. Гэхдээ саяны ассист бол скаутуудын нүдэнд бол илүү ухаалаг шийдвэр болж харагдана. Энд чинь тоглолтын IQ гэдэг юм болчиход байгаа юм л да. Гэхдээ яг ер нь бол би санал нэг ер нь бол жоохон довтлогоо идэвхтэй байх ёстой байгаа. Тэрийг бол хүлэмжшүүлгүй яах вэ? За энэ алдаа гарсан. Дахин онооны зөрөг 5 болох боломж байна. За одоо нэг чөлөө шидэлтээ хийгчүүлж бол Мобогийн тоглолт сэргийд өгөндөө. Өнөөдөр тэр Лилердийн тоглолтыг анзаарсан бол шидэлт нь орохгүй шүү дээ эхэндээ ерөөсөө. Тэгэнгүүт нь оролт хийгээд эхэлж байгаа юм л да. Тэгээ оролтоор хэд хэдэн оноонууд авангууд дараад нь бол сайхан шидэлтэндээ илүү идэвхтэй болоо. Тэгээд 29-28 оноо авсан өнөөдөр бараг Лилерд. Эхний хагас эхний 3 үед бараг нэг шидэлт унгаагүй шүү дээ. You know, 1, 2, 3, whatever, and because of that, his handles are really good. You know, so he learned how to handle the ball, and for a big man, he can also handle it. За Мобо ихний амжилттай болсон 2 дахь шилөө шидэлт мөн амжилттай 19-13 боллоо. 18-13 sorry. 5 онооны зөрүү.
Greg Outlaw on the floor for Pacific for the first time. He's on the right wing. Williams has it up top. And Frank За Harvey's зуурсан гэж үзчих шиг боллоо л да юм байна. Хараал битгий хэлээрээ хараал бичиж байгаа хүмүүсийг бандчдын шүү гэдэг. Ер нь сошиалд хараал битгий хэлж вэ. Ер нь их дэмий зүйл шүү дээ. Хараал гэдэг чинь. Найзуудаараа хоорондоо ярьж байхад л хамаалах. Сошиалд хараал битгий бичиж вэ. За эхний хагас 2 дугаар хагаста орлоо. Довтлооны секунд багасч эхэлсэн шүү. Хамгаалт гоё болж байна. Одоо хамгаалт шал ор сэрэгцэн бөмбөгөнд хүрсэн Viking стил. Ийнхүү-одын таслалт шүү энэ бол. Гэвч нөгөө тал буцаагаад бөмбөгөө алдчихлаа. Яа. Хамгаалт чухал. That was Steph Todorovic who finally got his hands on it, got it ahead to Thomas, and then Thomas fell. За энэ дэрэн 3-аас шидүүлцэн тэр. Сая бол бөмбөгний шилжилтийг бол гоё хийлээ яхааргүй Pacific-ийн хувьд. 2-point game. Todorovic trying to slip a pass to Williams and no Pacific player was there. Would have been a 18-16. Ямар гоё дамжуултыг өгөө Williams. Thomas 2-0 20-16. Nick Blake at the scores table now for Pacific. Nick Blake definitely player for the Tigers. Very much a difference maker when he's on the floor. Хамгаалт гоё болж байна. За энэ зангаан дээр л үсэрчээд байна. Их хямдхан үсэрчээд байна. За Майкын туссан хамгаалт гоё болсон. Гэхдээ Pacific довтлоход 8 секунд хугацаа үлдлээ. That's where you'd like to see him stop sometime because there's two guys deliver that ball to him from a 15-foot shot. Denver Nuggets Warriors-ийн тоглолт эхэлсэн явж байгаа бах бас. Beard with a shot fake, baseline floater. And Todorovic Sambras. За Todorovic Josh Kunin Mobo ийнхүү-од суусан байгаа. Williams 3-аас. Malik Williams ерөн сүүлийн биш Malik Thomas сүүлийн үед ер нь багийн довтлооны 1-р сонголт онооны лидер болж эхлээд байгаа шүү бас. Өөрт олдсон боломжийг тун сайн ашигласан. Залуу. Бидний талаар лайв хийгээгүй дараа хийнэ. Сая оны сүүл шинэ он гараад энэ өсөлт ер нь өөртөө 2-7 хоног сайхан амрыг гэж боддог. За гоё сайн хамгаалаад Мобогийн слэм данк онооны зүрэг холдууллаа. 25-16 9 онооны зүрэг. За хийгүү ихэлсэн тоглолт бол за тэгээ буцаж ийнхүү-од маань талбай дээр гарч ирээд ер нь гоё сэргээчлээ хоёр талд талбайн довтлогоо болон хамгаалалт гэх хоёр талын эрэг өрнөлөө нь ийм л сайн байгаа юм да. Чаё. Just-len данк хийсэн сая. Бөө маргааш чи энэ бед ямар олон тоглолттой юм бэ? 1 2 3 4 5 6 7 8 14 тоглолттой юм шүү маргааш энэ бед. Бурхан минь. Жинхэнэ битлэх өдрөө энэ маргааш бол. Битийг бол лэдэн ярина. Спорт битүүл ажиллаулж байгаа учраас. Гэхдээ битийн талаар угаасаа нэг тусдаа нэг лайв хийнэ. За статистикийг бас гаргаад ирчихье гэж бодож байна. Түрүүний одоо жишээлбэл бөмбөг тасалтыг хэн дээр бичсэн бэ гэдэг их сонин. Malik Thomas хэн дээр бичсэн юм бит. Ийнхүү-одын л бол
2 удаа бөмбөг нүрээд тасалсан бөмбөг тэгээд ийнхүү од дээр бичгтэйгүй л байна л та. Ингэдэм аа, ингэдэм. NBA-ийн статистикийнхан бол ёстой сайн хөтлөн дөө. NCAA бол ёстой сонир хөтэлт юм байлээ. За Denver Warriors өрч алцаад эхэлж байгаа шиг байна. Бат гэж битэд байхгүй. Бат гэдэг найзуудаа хүртэл би блоклсон байдаг юм. За 9 онооны зөрүүд 7 минут 30 секунд үлдсэн байгаа эхний хагас дуусгаад. Tigers have led by as many as 5, but right now, coach, it's the Dons who have the momentum here. They sure do. Dons were pressuring. Бүтэн талбай прессинг хамгаалт хийсэн. За хамгаалтын алдаа болчлоо сая. За ингээд чөлөө шидэлт. And the foul is going to be on Todorovich. Well, you know, if the first guy didn't foul him, he would have charged. He was out of control at the end, so you got to be under control when you drive against big players. You know, when you penetrate in there, you can bounce it to a post guy, you can kick it out for a three, shot fake, get fouled. A lot of opportunities when you drive. Эхний чөлөө жилд амжилттай. A lot of players just rush their decision making. You want to see the game in slow motion. That the defense will tell you what to do. You just got to give them a little time to make that decision. Well, you trying to make it 2 of 2. It does. The Tigers needed that. За хэрэгтэй оноогоо ямарчсан Pacific Tigers авлаа. Нэг зэг оноо явахгүй байсан. 25-18. Малик Томсын оролт угааж гаал гарчлаа. За ингээд Тэг сая ингээд жишээл гоолоос нас шүлгч заавал ийнхүү од ингэж нэг хоёрын хооронд хэдэн минут суулгах хэрэг байсан юм баг та. Би энийг л ер нь ойлгохгүй байгаа. Тэг сая ингээд хэдхэн минут ийнхүү од суух хооронд л ингээд онооны зөр өртөж байгаа байхгүй. Эч нэг юм ядарч байгаа юм бол биш. Одоо тоглогчдод минут хуваарлах тийм одоо туршилт хийх тоглолт бол биш. Энэ чинь бүсийн тоглолт. Яг нэг тогтсон ротейшнийг уулан нэр ихний 14-15 тоглолтоос олоод одоо яг үндсэн ротейшнэр уулан тоглох ёстой. Тэгээд хичнээн муу баг ранкер муу ч гэсэн тэгээ басч болохгүй энэ чинь аялан тоглолт. Тэгээ би энэ дээр бол жоохон шүүмжлэлтэй бол хандаж байгаа Крис Гөрдсонс шүлгчүүд бол яг тогтсон тавтыг тийм удаан одоо юу гэдэг нь болж байгаа тогтсон тавтыг тэгээ сая бол одоо онооны зүрх 7-ны болон холдоход бол яг болж исэн тавт ч штэ. Тэнгүүтээ солилцоо хийгээд суулгачихж байгаа байхгүй юу? Нэг л ойлгохгүй л байгаа энийг тэгээд одоо бол эксперимент буюу туршилтаа хийгээд байна гэж байхгүй юм ч одоо. Josh Kunen 3-аас Мобогийн ассист байлаа. But I think it's been impressive how different coaches have come into the San Francisco program, especially in the last decade or so, as an offensive and they haven't really missed a beat. But also, you know, when Kyle got there, he did a great job, you know, structuring, getting how they wanted to play, and now they have their systems take over. If once you're successful, and yes, you have the same environment, you know, and then you probably have good. Zabizli, Josh Kunen, ийнхүү-од, Mobo, Williams гэсэн тав байна одоогийн байдлаар талбай дээр. Яг ямар хөлбөр явах гээд байгаа юм бол доо. Mobo ийнхүү-од руу гисэн Майк 3-аас Майкийн шидэлт унсан. 6 оног аваад байна. Гоё байна да. Өнөөдөр шидэлттэй байна уу? 2 шидэл 2 унагчлаа. Энийг юм би түрүү хэлсэн шүү дээ. Майкаар явдаг хөлбөр гэж нэг байхгүй төгсгдөг те. Майк төгсгдөг хөлбөр. Яг нэг юм болохоо байгаад ирэхлээр л Мобо руу жишээ ийнхүү-од руу бөмбөг ирж. Тэгэл мань хүн нэг юм аварч оноо болгондоо.
За довтлогоо амжилттай болсон Күнэн Самбраас Майк зүүн талаар орох дуртай. Ер нь сүүлийн үед бол нэг их оролтоо хийхгүй байгаа. Талбай нөгөө тал руу дамжуулсан Бизлигийн шийдэлт амжилттай. Би өнөөдөр ЭНХИин-одыг бол хамгийн багадаа 2 удаа 3-аас хийнээл гэсэн хийж л байна. 10 ононд хүрчих юм бол бас нэг тип маань авнаа. За Күнэн бол зай өгж ийн энэ тоглогч дээр. Майк энэ дээр хоцорсон шүү. Майк хоцорсон сая. Ай. Жош Күнэн хамгаалтан дээр урагшаа яваа шахацсан бол ЭНХИин-од тэгж хоошоо хамгаалахгүй байхгүй юу? За Уильямс ураас гიშгээр бөмбөг алдчихлаа гэж. 8 онооны зөрүү. Гүй Майкийг суулгаж амраах тим ерөөсөө хэрэггүй. Би бол хөвдөө бол гүж амраад ах тэгж амар ядартлаа тоглоог байхгүй хамгийн гол нь. Гамнан гэсэн юм одоо юу байх вэ? UMB Spurs талаар сайхан гамнаж юм да. Энэ бол Spurs биш шүү дээ. За энэ дээр дахиад 2 оноо Майк эсрэг 5 оноо авчлаа шүү. Онооны зөрүү болж өөртлөө. Бизли 3-аас байдгүй. Бизлигийн шийдэлт үнэхээр болохгүй байна. За USF-ийн бөмбөг. За ингээ Майкийг дахиад суулгачлаа. Ай. Тэг Крис Горлс ашиглаж ер нь 2-3 тоглолтын хүмүүс эхлээд ер нь нэг жоохон сонин шийдвэр гаргадаг болчиход байгаа. Энэ ротейшн нь их сонин болчиход байгаа. Дундын зай шийдэлт амжилттай. Малик Томсон 2 оноо. 52% from the floor averages just under 10 points a game. За 8 онооны зөрүү. Энэ баг бол ер нь будагтай талбайд оноо авах эсвэл баг байхгүй юу? Одоо энэ биеийн өндрийн давуу талыг харахад ч гэсэн. Иймэрхүү алдаанууд дээрээ суралцах хэрэгтэй л доо. За ингээд доороо алдлаа. Жош Күнний сул хамгаалалт. Бизли бэрцнээс хойш л ер нь жоохон таараа болчиход байгаа хөрх. Малик Томас Бизлигийн орон зайг бол ёстой амар нөхөж орж ирсэн. Одоо бүр бараг Маркус Уильямсийн орон зайг нөхөд биш шүү дээ. 35-27 3 минут үлдлээ. Хамгаалт энүүндээ бол гоё болж байна. За нэг хүн дээр хоёулаа оччихсан. Гэхдээ туслах хамгаалт сайн амжиж гүйж очлоо сая. Хоцорсон ч гэсэн дээшээ өсрөөд очих хэрэгтэй л гэдэг байгаа юм. Тэгээ сая бол гоё өсөрж очиж чадлаа. 3-аас Уильямс. Күнэн Самбраас. Another three, and this is no good. And a tip back will not go. Ай, Уильямсийн хатгсан довтлогоо амжилтгүй боллоо. Дургүй биш өнөөдөр Уильямсийн довтлогоонууд ирнэ. That was a third chance opportunity there for the Dons, and they come up empty. So the Tigers still hanging around here. За 8 онооны зөрүү. To Hallums. Мобо шийдэлт байхгүй. 3-аас Уильямс нөгөө Уильямс 3-аас хийчлээ. За 5 онооны зөрүү. 2 минут төхний хагас дуусахад Мобо дээр алдаа гаргуудаа сая. ЭНХИин-одын 3 оц чинь Макс Дикэн 8404 байлгүй 9404 байсан шүү.
ЭНХИин-од суухлаар л ингээ баригдчихад байгаа ширх. Та ч гэсэн одоо мэдж байгаа байлгүй. ЭНХИин-одыг айгүй ойрхон аваад тэгээд яг тогтмол олон минут тоглох. Гол нь улирлын эхний одоо энэ улирлын ихэнд өөр нөгөө бүсүүдийн багтаа исэн 10 хэдэн тоглолтын бараг эхний 7-8 тоглолтод бол дараалал ЭНХИин-одыг бол урт үеүүдэд бол гаргасан шүү дээ. Урт хугацаанд хамтдан нөхдүүдтэй хамт гаргасан. Тэгэхэд сүүлийн одоо 7-8 тоглолт бол нэг л сонирн болчиход байгаа. Бүсийн юмнуудыг би тайлбарлаж бичсэн шүү дээ. Facebook дээр уулна. Overall record гэж нэг байна. Conference record гэж тустай байна. Бүсийн рекорд дотроо бол одоо энэ чинь нэгсэн нэг бүс доторх байгууллагын тэмцээн гэдээ ойлгож. Бүсийнхээ багуудтай тоглож бүсийнхээ амжилтаар одоо бүс дотроо болж агсан. Overall record буюу нийт рекордор бол нийт нөгөө division 1-тэй бол ранклагдана. Тэгээ бүс дотор тоглоод 16 тоглолт хийсний гадаараа плей-офф тэгээд аврага шалгаруулна. Бүгдээрээ галзуу ганцаар болно. Тэгээ West Coast Conference-ийн авраг авах юм бол March Madness-ийн нэг эрхийг бол авна. За хоёр доторх ч гэсэн асуудалгүй ер нь өрлөг авчих бүрэн боломжтой гэж хэлж ус болно. Тэг майк сугаал балраад байгаа ерөөс хамгаалт товтлого айл айл нь тэр. Тэгээд иймэрхүү өөрчлөлтсөн боломжийн минутууд дээр ийнхүү-од бол бүх юма хийчихэж байгаа байхгүй. Тэг би яагаад суулгаад байгааг нь л ойлгохгүй байгаа. Одоо нөөгөөд хамнаад өн гэдэг бол үнэхээр утгагүй тэнэг тайлбар. Тэр бол зүгээр л ингээ янз бүрийн ротейшнийг үзээд байгаа юм уу? Тэ нэг Girls National Team хитрхи их ойрхон солилцоо өгдөг. Би хэдэн тоглолтын өмнөөс эхлээд ер нь жоохон шүүмжиж эхэлсэн. He's tough to handle and they need to keep on letting him do that, but also create shots by him penetration. I think if they penetrate more and stop and look. Яг Pacific rank бол их муу баг тэгээд одоо бол ротейшнээ турш үзье л гэж байгаа юм болов уу гэж би ойлгоод байна. Тэгээд Билөө үүдийн Chris Girls-ч оронд байсан бол альтрун чийлүүд яг тоглолтыг ингээд онооны зөрөг 10 дөхүүлээд те 9-11 болгосон шүү дээ. Тэгээд холдуулж байгаа тэр тавтыг би болохгүй болтол байлгана. Энд бол ямар нэг тийм туршилт хийх мэйг тийм нөхцөл байдал гэж харахгүй байна. Энд чи аялан тоглолт тийм амархан бас биш. За тэгээд одоо миний шүүмжлэг юу ах вэ? Би гэртээ хийсэн лайв хийгээ тайлбарлаж байгаа юм. Тэр хүн тэнцээ дасварчраа ажлыг хийж байгаа юм. Тэгээд зүгээр л заримдаа бухимдд юм аа. Жохон бухимдч. Нөгөө манай үзэгчид инхээ одоо статистик нэгтгэхтэй адилхан. Би дасварлагч байсан тогтсон минут л хүсээд байт. 90 seconds to go in the half. Back to man now. Арсан байхгүй тийм одоо балан юм руу явуулж болохгүй шүү. Тэгээд нэр миний хийснээс болоод та нар янз бүрийн юм Facebook руу нурж бичвээ хөөе. Йоо тэгж мэдэх нөхдөөч та нар. Тэгэхгүй шүү манайхаа. Энд чэнэл үлдэн шүү. Бүгдээрээ бол сошиал дээр бол харин багийн тоглогч насрууч нийтээр нь дэмжин шүү дээ. Дэйтэн гоё үлээ дээ. Би дэйтний тоглолтын өмнөх тоглолтыг үзсэн. Холмс гоё үлээ. Хобби Элвис гоё үлээ. Дахиад шинээр 2-3 нөхдүүд ирсэн гоё үлээ. Малакай Смит ч харин төгсөөд алга болсон юм уу эсвэл байхгүй л шүү. Yeah, and I don't know if we'll have a look at it on the replay. Let's see what we got. There's a look. You can see the contact. I think it is before this. We can wind it back. Contact. The thing to look at is going to be the shot clock behind where the play occurred, and watch for the zero there. 3 од завцөө. Тэгтээ тэр чинь макстайг баг байсан юм уу? Тэмлээ хүмүүс нэг ороогүй л дээ. I just don't know how much the foul was. I mean, he had his hands straight up. Стипенд ашигласан л гэж болох. Одоо ЭНХИин-од маань дахиад 4 өнөө авчих юм бол харин points over аавн шүү дээ. 9.5. And they will say that the foul is going to go in the book. За алдааг сая нэгтэлсэн юм шиг байна. Mo Odom's going to get to the line. And again, it was not like it was
Малакай Смит G-лигт тоглож байгаа юм уу? Гинтэлтэй байгаа гэж байна. Гинтэлтэй л байгаа хта. Тэр G-лигт жараа орчихгүй хөө. G-лигт орох төвшөнд тоглож биш л дээ Малакай Смит. Ялангуяа сүүлийн бэрхлэгэнтэлтэй үйлдэлүүд том тааруу тоглолцсон шүү дээ. Тэгээ Малакай Смит ийнхүү-од Коби Элус 3 бол хамт тоглоход их хэцүү гурвал болчихсон байсан л да. Наачаар хамгийн ойлгомжгүй юм болчиход байна л да. Дасчуулагчийнхаа хүссэн шиг байгаад байгаа байхгүй. Шидэлтэн унгаж ийн, блок хийлээ, бөмбөг тасаллаа, хамгааллаа. Тэгээд тэр хоёр одоо хамгаалтан дээр өөдөөс нь нөхөр одоо 5 оноо автсан. Тэрнээс болоод ингэнэ гэж баймааргүй юм. He was so wide open. He probably thought he wasn't open. He like rushed that play. За сүүлийн 1 минут 5 онооны зөрүү. 37-32. Crossover by Odom. Can't finish though. And Mobo with the rebound and they're going to say that Odom flops. Oh, flopping-ийн техникийг алдаа. За flopping-ийн техникийг алдааг NC бас би л анхудаа харж байна. 3-аа шидчихэд унаад өгсөн. Дэйтний хожлогчдоо таад өөрсдөө харчих уу. Google руу ороод Dayton Flyers гэж бичихэд л ер нь дон гэж гараад байна үстч. Энэ комент бичгээс хурдан гарч ирэндээ баг. So it makes it a 6-point game and the Dons have the ball. Beasley давхар хамгаалтанд орсон гоё дамжуулалтыг өгсөн. Сая Newberry дээр нь ёстой гоё амжилт гаргаж өглөө. 40-32. За 8 онооны зөрүү. Pacific эхний агсан сүүлийн тоглолтыг цагаа барьж байгаад хийх бах. Нэг 10 секунд рүү л юм болох бах. Майк маань буцаад гараад ирсэн байгаа. 3 шидсэн. Майкийн нүүрэн дээрээс буцаа ажиллаа да дахиад. Майкийн нүүрэн дээрээс 8 оноо авчлаа энэ нөхдүүд. Энэ дөр бол яхаар гойлгож болох. Гихтэл гэдэг шүү. Өө ястаа нэрэн. Ястаа нэрэн яах гээд байгаа юм тээ. Харин ч гайгүй зураг гарч ирж байна. Now the Dons can get 2 of those points back. And they have an excellent free throw shooter at the line in Beasley. This is 1-1. За их өгөө аваач явах уу? Өрсөлдөгч багийг сайн өрсөлдсөн ихний агс боллоо. 10-11 онооны зөрүүтэй байх боломжтой байсан тоглолт ер нь бол 6 онооны зөрүүтэй дуусч байна. За ЭНХИин-од маань бол харин 2 удаа холын зан шидэлтийг шидэж хоёулыг нь амжилттай болгоод 1 блок шот хийсэн. За 1 стилийг бол би өөрт нь өгнө. Инсигийн стат хөтлөн хөтүүдээс л би л илүү стат хөтлөх юм билээ. 1 ассисттай байгаа бас. Оо энийг юм чинь. Өнөөдрийн линкч реклам их гарч ирдэг линк байна да. За ингээд 15 минутын дараа эргээд уулзцгаая 7-ны зөрүүтэй ямар ч ихний агс илэрхлээ. Жохон орон гар минут тэгэл өглөөдөө тэгээд 2 дугаар агс юу болох нь бид нэр харцгаая. Pacific is kind of controlling the tempo a little. They need to keep on moving the ball, penetrating. I mean, they don't have a fine line here. They have to take great shots. They have to take care of the ball, and they're doing a pretty good job. All right, so that'll take us to halftime. Our score at the Francisco 42, Pacific. Rodriguez.
Courtside, we have the baseball at Pacific. Chris Rodriguez and C-Rod, how's your Off-season's been great. It's been a fun time being with the guys on the field and just kind of seeing what they do in the fall. We got Turner's a good mixture of some new blood. It's been a great fall so far. What's this recruiting class looking like for this season? And gosh, now your season starts in February, but you're basically a month away. So how's the feel right now in the locker room, in the clubhouse? We're excited, to be honest with you. We got a good blend. There's 8 new arms that kind of came in and kind of showed what they're capable of doing this fall. We had some really good against Sac State, and we also played outside competition. Each of those arms kind of showed what they're capable of doing, and they've kind of done it all fall long also. So it's been kind of a nice fresh breath right there with those arms on the mound. For those not familiar with West Coast Conference baseball, what do you need to thrive in this league? Like, do you need? You always need pitching, right? But do you need to have pitching, or will the bats get you by? I think the consistency inside the WCC, it comes down to pitching and defense. I mean, it's as long as you can make some pitches and you limit the mistakes on the defense side of the game, it gives you a chance to win the game. And then the offense, you can scrap together some runs and stuff like that. But if you make mistakes, it's a tough conference if you're gonna try to play that way. By the way, for those who've never been to Klein Family Field, you're getting a look at it right there. It's one of the best fields, if not the best field in the league. It's a great place to watch a baseball game, and I think you'd have to be pleased with all the facilities you have, not just the field, but I mean the batting cages here are great. They redid the clubhouse a few years back. Tell us a little bit about the facilities and what you have to work with here. No, I think on the West Coast, the facilities here at Pacific are just top notch. I mean, they take a lot of pride in it. We actually ended up redoing our infield this last summer. So we got a brand new infield, new dirt, new grass. I mean, Klein looks absolutely beautiful. There's some new upgrades that are going to be on the way also, which is kind of nice to see. And we're excited for those. It's one of those, I don't know if I want to say right now, but it's come out in spring and come check it out. For sure. Tell us about your coaching staff. You got some new guys on your coaching staff. Got a new coaching staff. Our pitching coach is a gentleman named Nick Sanziri. He's done a tremendous job this fall, kind of coming in, implementing the things that he wants, also implementing the things that I kind of expect, and he's holding the guys to a high standard, and they're doing a great job on that, on the drills, the daily drills, the amount of attention to detail he really gives each individual pitcher. It's been phenomenal. On a position player side, we have Jaron Silva, who actually played here. He's a Stockton native. Played 4 years at UCLA and helped me a lot with the hitting, and he's doing a really good job with that, which is key. And then we brought in Andrew Urbistando, who is a tremendous infield coach. Our infielders they're loving the daily work. It's the vibe inside the locker room, especially with the infielders, is they're excited to come to the ballpark. They're excited to work, and it's been paying off all fall long. Lastly, C-Rod, take us inside your schedule and give us a little glimpse of what you have in the non-conference. Non-conference, we open up with UNLV. We got a series with them. Then we end up we're hosting North Dakota State. We are going to UC San Diego. We're going to go to Lamar. We're going to go to Cal, Nevada, Fresno State. The typical non-conference schedule in those midweeks. The UC Davis and those games. But we're excited to get going. We went to Lamar last year with hoops, and you pass a big oil refinery on the way out there to Beaumont. So enjoy that view. No, for sure. No, we're excited for a couple of those trips, and I know the coach over at Lamar, great guy, and we're just looking to go out there and compete. All right, C-Rod, thanks for stopping by. Good luck this year, man. Thanks. That's Chris Rodriguez, head coach of the Pacific Bay.
За тоглолт эхний хагас 42-35-аар дууссан байгаа. Удахгүй 2 дугаараас эхэлнэ. ЭНХИин-од маань 6 оноо. I think the Tigers have to feel good about where they are in this game. I mean, they were big underdogs coming in San Francisco, probably feeling like they could come in here and dominate. За ЭНХИин-од маань 6 оноотой нэг блок нэг ассисттэй явж байгаа. They're going to have to do that the whole 20 minutes. 7 оны зэрэг бол хангалттай биш шүү. Энэ odds maker-ууд бол өнөөдрийн тоглолтын дээр 19.5 оны зэрэг өгч одоо хүчийг хийцүүлсэн байлээ. Handicap өгчсөн байлээ. Тэгэхээр ер нь 20 оны зэрэгтэй очиж хэрэгтэй. Well, you don't make a field goal, you don't have a rebound. Манасаас илүү сагсан мэддэг аналистууд чинь бүх багуудыг судалж байгаа odds-ыг гаргаж байгаа шүү дээ. Зөндөө статистик юмуд дээр судалж байгаа. He didn't like that. And so тэр Pacific тоглолтыг бас тун дажгүй эхлүүлсэн. Дунд нь харин USF онооны зэрэг гоё холдуулсан. Тэгээ буцаад ойрхон болоод сүүлд нэг жоохон холдуулаад 7 оны зүйлтэй болгож чадлаа. За энэ аялын тоглолт гэдгийг сануулъя. Pacific Tigers-ийн талбай дээр болж байгаа тоглолт. Мобо ер нь жоохон таруу байлаа гэж би өвдөө харж байна. Маркус Уильямсийн шийдэлтүүд ер нь нэг орохгүй байгаа гэж бас нэг асуудал харагдаад байгаа. За тэгээд Малик Томас бол үнхээр гайхалтай байна. Тэгээд ЭНХИин-од маань хийдгээ хийжлээ. 2 дугаар хагас хэдэн минут яаж өгөх нь rotation бүгдээрээ анхаарлаа хандуулаарай. He did make 1-3, but he just needs to stay within himself, play his game. За Denver Nuggets 67-61-ээр Warriors-ийг яас точсон явж байгаа гэдэг юм байлаа. And Williams I thought played well too. You want to get more shots, but you don't want to force the action. You want to let it take it within the. За сая дарцын дэлхийн аварга уржигдэр дууссан, амар юм болсон. Сая тэгээд өнөөдөр дарцын Премьер Лиг гэж байдаг. Шилдэг амин тоглогчийг үрдэг. Тэгээд энэ Люк Литлер гэдэг нэг 16 настай. Одоо удахгүй 17 хүрнэ л дээ. Тэр өргөцсөн байна. Шилдэгүүд бүгд л байна. Дарц 2 дугаар сард эхэлнэ. Дарцын Премьер Лиг. Талбайнаас нь 2024 оны шинэ өдрөл эхэлсэн байгаа. Манай Шинэ Зеландд ASP Classic гэдэг тэмцээн эхэлсэн. За мөн Австралид хэд хэдэн тэмцээн, Хонконгод нэг тэмцээн эхэлсэн байгаа. United Cup гэдэг тэмцээн бас явагдаж байгаа Австралид. Өчтөр Жокович Деминаорт очсон. Шуунда нэг бэлтгэлтэй байгаад байгаа. Баруун гарынхаа шуун. Тэгээд тэр бэлтгэлээс болж ин хожигдсон гэж хэлж болно. Тэгээд Деминаорч гэсэн сайн байгаа л да. Тэгээд талбайд тоглож байгаа тенс ч юм бас ахтарлаа. Талбайнаас эхэлсэн гоё юм. Одоо удахгүй 1 сарын 14-нд 9 хоногийн дараа буюу эх 7 хоногийн бүтэнсээ өдөр гэх юм уу да. Дараа 7 хоногийн бүтэнсээ өдөр. Австралийн нээлт тэмцээн эхэлнэ шүү дээ. Оны эхний их дулаг. За тэгээ 1-2 сард NC-ийн энэ бустер тоглолтууд болоод 3 дугаар сард бол харин бүтэн March Madness буюу 3 дугаар сарын галзуур гэдэг Division 1-ийн плей-офф галзуу ганц тоглолтоо шийдэгдэж явсараад авраа тодруулна. За тэр тэмцээнд USF Dons маань өргөдөх үгүй гэдэг одоо 1-2 дугаар сарын тоглолтууд бас хамаарна да. За 2 дугаараас эхэллээ 42-35. Pacific Dons бөмбөгийн тоглолтод оруулж байна. Мо Одын гэдэг тоглогч. Багийн холбогч. ЭНХИин-одын өдөр сэддэг нь авцсан шүү. Дарцын финал амар болсон, хагас шигшээ амар болсон. Люк Хамфрис үнэхээр амар. За энэ ч дахиад 3-аас хийчлээ. ЭНХИин-одын духан дээрээс хийчлээ бас. Өнөөдөр чи ЭНХИин-одын духан дээрээс ирнэ. 12 дон авчлаа шүү энэ нөхдөөд чинь. You go for a steal, you got to give it. За сая Моба хариугийн барай 44-38 болгож байна. За Донс хамгаалтан дээр л сайжрах хэрэгтэй л байна да. За энэ дахиад хамгаалтан дээр муу хамгааллаа. Мобогийн эсрэг 2-44-40. Дарц дээр Питер Райт их тар байгаа.
Би бол сая тэр Премьер Лиг дээр Питер Райтыг биш, Дөөбиг л урчмаар санагдсан да. Майк 3-аас 9 оноо. Enkhiin-od 3-аас 3 шидлээ. Өнөөдөр ч өстой янз бүрийн шидэлттэй байна да. За нөгөө 9 онооц ч авчуу да баг. Хей, эдгийнх нь YouTube суу 30 мянга болцсон уу? Юу ч хийгээгүй тэгээ залхуурсаар гал 30 мянга болгочлоо. Баярлалаа. Одоо удахгүй. Удахгүй бодоо болгоно. Энэ AdSense аккаунтаа би холбож амжаагүй нөгөө мэйл хүлээгээд байгаа. Шуудангаар YouTube-ээс над пин кодтой мэйл ирд юм. Тэрийг хийгээд холбоод тэгээд YouTube аккаунт маань сууг маань албан ёсоор AdSense аккаунттай холбогдоод гоё болно да. Уул нэг хэсэг ч гэсэн амар идэвхтэй гоё юм уу гэжсэн. Тэгэд ядардсан билээ. Тэгээ эвлүүлгийн програмаар эвдэрсэн л дээ яаж яхад. Одоо нэг гоё шинэ програм хайгаал байгаа. Баярлаа. Enkhiin-od ч бас баярлалаа. AdSense хийгээд одоо бараг сар болчих ч одоо. 18:38 to go. Here in regulation. Садар нохоо гэж юу гэсэн үг юм бэ? Баяр хүргэнгээ бас давхар дормжилчих юм аа тий. Садар нохоо. За 47-40. Enkhiin-od 3-аас ингүүд эсрэг таймаут авсан. Эсвэл телевизийн таймаут байв мэдэхгүй байна. Ямар ч онооны зүрх ойртол ирэнгүүд нь гоё холдуулж чадлаа. Enkhiin-odыг суулгацсан байна. За ингэж байгаа юм да. За тэгээ доор хоёр мянга авлаа. That might help him get going a little. That's Nick Blake's first field goal of the night. Монголтой ойролцоол юм бэл. Ер нь ядраатай юм бэлээ. Энийг нэг айтайхан болгож авахгүй л би хүлээгээд. Нэг гайгүй болчихвол тэгээ гайгүй. Мобо дор хоёр оноо авлаа. 49-42. Yeah, and good passing to each other. They share the ball very well. So back to a 7-point San Francisco lead. They've led by as many as 11. Enkhiin-odыг 2 минут тоглуулаад суулгалаа. Яа, сая Pacific-ийн тоглож сүүлд хүрсэн дээ болно. Харин ингэж байгаа маа. Chris Gordon-аас ч яг ингэж байгаа ерөөсөө. Би энийг нь сүүлийн хэдэн тоглолтууд анзаарчаад тэгээд Оо шинэ одоо юу вэ яваад байна. When that stuff starts happening, you never know what can happen tonight. Wow, Donovan Williams. За Donovan Williams, нөгөө Williams нь юу хийчихвэ сая одоо. Энэс илүү яаж хамгаалах вэ? I think he did. It was right in front of us. USF cannot play better defense than they played, and they just gave up a 3. За тайм аут.
талбайн нөгөө нутгийн дэвж харж үзэн гэдэг шиг л. Өнөөдөр ч бас амар шидэж шүү. 3 онооны шидэлтийг яхахгүй байна. Сая шүүгчд 6-аас ихсэн үг шалгасан юм хайш юм гэж. Сая одоо боломжтой үстэй 3-аас үснэ. За 40-45. Williams-ийн оноо хэрэгтэй өнөө яхахгүй. Newbury бомбоо алдлаа. Залдаг тоглогч биш ээ. Алдаа. За онооны зэрэг бүр 2 болгох боломжтой болчихлоо шүү дээ Pacific. On defense, you never want to foul a guy that's Yeah. You can belly up, make him make that shot. Ryan Beasley, the guilty party, so Hallam's a chance to add to his game high total, but bad miss that time. So Hallam's 1 of 2. За 40-46. TAB Super Saturdays. This Saturday, back a horse Kumara, Randwick or Gold Coast. And if it runs second to fourth, get up to $50 as a bonus bet. TAB. R18, bet responsibly. That was good defense there by the Tigers. Great Malik defense. Thomas can't convert. And now Odom to Blake. Back to Odom, straight away 3, and he is fouled on the 3-point attempts. And the Tigers will have a chance to tie this game. За бүр тэнцвүүлэх боломжтой болчихлоо да Tigers. USF had to play defense long periods of time. The Tigers have taken under the shot clock several times, and it's kind of bothering their offense down at the other end. And with UOP hitting a couple of these shots, getting some breaks, it's bothering USF a little. Chris Gurlifson taking a long walk, had his back towards us, off to our left. За Эхний хийсэн. I can't believe how many times people have found the 3-point shooter. College, NBA, unbelievable. Odom with 9 points. За Майкийг оруулж ирлээ ямар ч байсан. Check out. Тэгээ сая энэ хэдэн минут Майкийг суулгахад нь яг яаж байгаа юм бол би энийг ерөөс ойлгохгүй байна үнэхээр нэрээ. Ийм rotation гэж юу ч байх вэ? 3-4 минут тоглоо суулгаж болно шүү дээ. 1-2 минут тоглоод шидэлтээ унгацсан хүн шүү дээ. Тэгээд эсвэл заримдаа ч яа харахгүй бухимдах юм а бухимдах. Өдөө хамгаалтнаар гарсан алдаага шидэлтээрээ засчихж байгаа шүү дээ. Ингэж амар шидэлтэй байхад одоо муусан хамгаалагчтай хамгаалах биш. Амар шидэж гинэ өнөөдөр Pacific бол. Williams 3-аас Williams шидэлтгүй байгаа. Мобо алдсан Josh Coonan харин дахиад татхаад 51-48 болголоо. They're both on the boards that time. Тэг будагтаад л бодоод илүүрэх ёстой баг хамаагүй би ирэх үү. За энэ холын зэнээс шидүүлэхгүй л хамгаалах хэрэгтэй болчиход байна одоо. За энэ чи бүр Coonan-ийн эсрэг амархан 2 оноо игээд Ryan Beasley-г хойно орхиод хурдаар илүүрчихлээ. 51-50. Би ойлгохгүй үнэл. Beasley twisting his way in will feed it back out. And now it's Williams. Williams дахиад яг түрүүнийхээ цэгээс энэ удаа унглаа. Маш ихтэй 3 оноо. Marcus Williams transferred from Texas A&M and also played at Wyoming. Бэртлээс хамгаалж байгаа нөөж байгаа гэсэн тийм хүүхдийн тайлбарууд хэрэггүй юм. 5 minutes have gone by here in the second half and the Tigers are hanging around 54-50. 54-50. За одоо нэг 2-3 тоглолт биш хамгаалцсан дараалж хамгаалаад эргүүлээд 2-3 сайн довтчих хэрэгтэй байна гэсэн. Алдаатай. За хамгаалтан дээр өнөөдөр Майкийн өдөөс дэндүү их оноо авж байна энэ нөхдүүд.
Хамгаалтын хувьд өнөөдөр бол Майк хамгийн муу тоглолт байж ингэж хэлчихэд ер нь бараг хатуудахгүй баха. Яа. Энэ бол одоо ингэж Крис Гройсон өрсөлдөгчийн хувьд ийнхүү-одыг сэлгэн суулгах шалтгаан болж байгаа гэдгийг би бол ойлгож байна. Гэхдээ өнөөдөр Pacific-ийн тоглолт орцсон өдөр вэ гэж би бас нөгөө талаар нь дүгнмээр байна зүгээр. За Denver Warriors-ийн тоглолт эхний хагас дууссан байна. 70-63-аар Denver илүүрхжээ. Өнөөдөр Jokic эхний хагаст 17-7-6 хийсэн байна. Warriors-с Clay 15 он авсан байна. 4 удаагаас хийсэн байна. Өнөөдөр Clay хүн шиг тоглолжээ. Steph 13 оноотой. За Warriors ер нь бол тийм одоо залуучуудын хөгжил рүү бол 100% орчлоо энэ удирлаас эхлээд яг сүүлд Андрю Уиггинсийг одоо нэгсэндээ гарааны тоглогч биш болгоод Хүмингаг одоо оронд нь гараанд гаргаад Стив Керрийг албан ёсоор тэр шилжилтийг хийлээ. Тэгээд хэн бага Пожимски бас олон минут авч байгаа. Jackson Davis гэдэг нөхөр нэг бас гараанд гарсан. Өнөөдөр бол нөхрийг сэлгэнээс холуулсан байна. Өнөөдөр Jokic байгаа учраас бас Jokic эсрэг лүүнийг үзүүлэе гэж бодсон байгаа. За нөгөө хэд маань гараад ирлээ. Чис гайгүй юм гарч ирж байна. Нөгөө бүхс мөхс гөх мөх гараад ирүүлж балраа шүү дээ. Тийм айдуулаа. Тэгээд их Jokic дээр 70 оноо дээр тавиа тэр мөнгөө сайхан алдахгүй юу тэгэхэд. Ямар миний мөнгө биш. Харин тийм ээ шарвах. Арай л дэндүү ойрхон суулгаж гинөө тэгээд. Ямар ч тоглогч чинь нэг тоглолтод орох гэж өөрийнхөө нөгөө формо олох гэж тий халах гэж болсон гэдэг жоохон. Тэгээд одоо дахиад суулгацсан их явдаг. Хамгаалтан дээр дахиад алдаа гаргацсан учраас. За онооны зүрх буцаад нэг болж өөртлөө. Энэ яста нэр. Josh Kunin Williams 3-1 шидэлтэд унагдсан байгаа. Гой орлоод алдаа авсан. За Williams-аас ийм тоглолт хэрэгтэй байна. That was a great drive. The USF has not finished a few shots around the basket tonight. Yeah, they're probably used to finishing those. Marcus Williams 73% from the line. ESPN Plus манай энд гарахгүй. Энд чинь тэгээд Америкт гардаг ESPN Plus шүү дээ. Ер нь янз бүрдээ энэ ESPN-ээс суугадч уус болгонд өөр. Манайд чинь ESPN 2 янзын ESPN тэгээд Sky Sports-ын суугад гэдэг. Нэг 10 хэдэн спортын сууг би. Дарц марц эднэрийг бол тэргээр сайхан үзэж байгаа. Талбайн теннис, дарц, NBA-ийн тоглолт. За энэ Самбраас Hawthorne сайн үсрээд Моба авчихсан. Шахаж байна. Өөртөө гоё эргүүлээ зай гаргаад солгоо талаараа явсан. 56-53. За нэг бүсийн хамгаалт хийгээд байна уу да. Тийм байна. Тэгээ бүсийн хамгаалтыг эвдэгч нь болохоор тэр хол руу нэг хийх шүү дээ гэсэн жавжин дээр суларчлаа. Бүсийн хамгаалт хийж явах үед бол жавж үлдэх сулардаг. Төв дээр гарч ирж бөмбөг авах юм бол тэгэл завж сулран да. За нөгөөдөл Мобо харин алдсан бөмбөгийг нь дахиад самбар сайн өсөрч хоёр оноо болголоо.
За энэ шир налаан болох нь даа. Нэг тийм плей-оффын үр амьсгалтай тоглолт. Одоо энэ бүсийн тоглолтууд бүгд ийм болно. Амархан өрсөлдөгч гэж байхгүй. Би тоглолт эхлэх юм л хэлсэн шүү дээ. Энэ багч одоо 300 хэдэд ирэмблэгдэж байгаа багч гэсэн талбай дээр тоглож байгаа баг. Тэгээд Division 1-ийн ямар ч багийг бол басч болохгүй. Энэ жил Division 1-ийн сагсан бүгдээр маш их апсет одоо гарч байгаа. USF байтугай л мундаг агуудад. За энэ чи ёстой нэг амар занглаа да. Яа. Хосонгийн дүүл бол гайчлаа. Бурхан минь. Mobo lowers the shoulder now, spins, gives it out to Beaker, who's checked. Beaker гурваа шидсэнгүү. Ийнхүү-од орж ирэх гэж байна. За энэ бөмбөг эзнээ олсонгүй. Бити хараагаарай, хараал бити хэлээрээ. Хараал хэлж байгаа хүмүүсийг бандчдээ шүү гэдэг. За одоо нэг сэргмээр байна. Одоо онооны зөрүү тэнцүү болчихсон 13 минут үлдсэн. Одоо аль баг төрүүлж цогцолт хийх гэдэг чиг чухал. Thomas and Mobo on the floor for the Dons. Odom, Williams, Blake, Denson and Hallam. За Pacific-ийн довтлогыг харъя. Pacific a chance to take the lead. Довтлохонд 15 секунд, довтлоход талдаа орсон. Сайн хамгаалж гин, одоо бол болж гин. За энд зай өгчлөө. Самбарт Mobo. Күнэн. Гой орсон Күнэн. Яа, алдчих шүү бас. Засцсан Жош Күнэн Дикэмбо Мутомбогийн алхамтыг хийлээ. Дикэмбо Мутомбогийн алхамтыг хэрвээ үзчихсэн хүмүүс санаж байгаа бол маш удаан сайхан алхаж ороод тогтчдөг. Жингүүд штэ өөр. Odom hesitation out to Hallam's good drive. Яа. Өнөөдөр энэ нөхөрч амар байна даа. Ийнхүү-од хоцорсон энэ дээр нөхсөн хамгаалтыг нь өөдөөсөө. Hallam Junior нөхөр 60 болоо. За бүр илүү гарах боломжтой болчихлоо Pacific. And he's got 23 points. If he gets his 24th from the line, he'd give Pacific their first lead in quite some time. 11:57 to go in the second half. We're tied at 60, the Tigers and the Dons on ESPN+. За одоо манай нөгөө хулгайн лайв дээрээс 1080 гэдэг чанарыг нэгдэг оркууд маань орж ирсэн байна. За энэ нэг хараал хэлээд байгаа нөхрийг одоо бандидат бити хараал гэж зөндөөл хэллээ түрүүнээс хойш. Хүүхдүүд үзэж байгаа шүү дээ. За Golden State Warriors 3 дугаарыг эхлүүлээд онооны зөрөг 2-3хан болоод ойртуул ажиллаа. Warriors талбайдаа тийм амар хожигдохгүй л дээ. Денверийн тэр Aaron Gordon нохонд азуулсан гэсэн та нар мэдсэн үү? Ямар нохоо гэлээд тэгээд нохооны хуурийг хөргсөн юм уу яасан. Даацаар бас хүнд удаан хугацааны биш байлаа.
За нэмэлт шилтгийг үздэг нь тэгээд Pacific өнөөдөр анх удаа илүү гарах болоо. Эхнээс хойш илүү гарах гэж байна уу? Pacific ч нэрээ 12-7 болгоор илүү явж ирсэн ш нэрээ. Ирээд он чинь бид нар бүгдээрээ л Майкл Жордны үе ш тий. Тэгээд сүүлдээ сүүлд жоох би чи энэ Шон Кемп гэдэг дуртай, Penny Hardaway, Шон Кемп хоёрт дуртай байлаа. Дахиад алдаа Майкийн бөмбөг алдалт болон алдаа. За ястаа хардарсан зүйл чиг юм болж байна доо. USF got their 5th foul. USF. За нэг сэлгээ оруулж ирэх гэж байна. Уильямс орж ирэх гэж байгаа шүү байна. Хэний оронд юм бол доо. Майкийн оронд бол одоо гайх хэмж байхгүй алга болж тал та. Allums for the lead. За Майк сулаас. Инхүүд мас яа харахгүй дараалаад алдаан дээр хамгаалалт дээр хэд алдаа гаргачихлаа. Өөрийгөө тоглолтоос аваач. Eligible, just became eligible. So this is Robbie Beasley's second game. Ryan's brother. Ryan-ы ах Robbie Beasley орж ирсэн юм баг та. Тийм юм шиг байна. Son Hallums puts the Tigers in front by 2. Last time the Tigers led was when it was 13-12. Довтлооны алдаа, Newberry-гийн довтлооны алдаа. Яа. За яста бүх юм л буруу иргэж байна да. Донзовд. They weren't anticipating this happening. They should be calm and make sure they just keep on playing. But Tigers are got good momentum right now. Pacific Tigers ихний цохилтыг хийчлээ. Би түрүүний цохилт яриад байсан. Тэгээд за энэ алдаа Beasley-ийн алдаа ёо. За 1-1 шидэн одоо нэг шидээд алдах юм бол тоглолт үргэлжлэн хийх юм бол хоёр дахь шидэлтэй хийн. 6-7 дахь алдаан дээр ингэж байгаа л үү? 6-7 8 дахь алдаан дээр ч билүү. For Beard, and he'll earn a second. За эхнийг амжилттай болгосон учраас хоёр дахь их боломжтой болж байна. I mean, Pacific at times couldn't have looked worse end of November into December, and then you get to league play and everything kind of tightens up, doesn't it? But you know, you've had Pacific 11-12 сард бол маш муу байсан юм байна. Сая тайлбарлагч нь хэлж байна. Regroup, you know, and it's like a fresh start. Хоёр дахь харин алдсан шүү. 60-63. За одоо нэг сэргээс нэг довтлоход хэрэгтэй байна да. Williams ядах тийш бөмбөгөө сая. Буцаагаад Williams дээр бөмбөг ирсэн. Алдаа. That's just the second foul on the Newberry-гийн шийдэлт онжил байна сая болвол. Мобо ийнхүү хоёр суудсан байгаа. Ахтуу Beasley 2. Williams, Thomas, Newberry гэсэн 5 байна. Changes direction and Williams гоё орлоо. Би их гоё өвч тоглолтог тоглогч. Williams a little stop and a change of direction. За онооны зураг ганцхан. He jumped off 2 feet. He was strong to the basket. Donovan Williams. За өглөө шүү яа. Гоё амжилт авчлаа да. Гоё амгааж гар дэшээ. Airball. Алта. On the offensive glass and he's going to get fouled. So Denson's hustle pays off as he's fouled by Malik Thomas. And again the Tigers are in the bonus. Airball тийм бөмбөгдөр гарч явсан тоглогчийг түлхэд алдаа гаргалаа Malik Thomas. Яа.
about Cam Denson making the front end of a 1-and-1? Well, you know, he shot it over that front rim and gave him a chance. Went, rolled to the back rim and fell in. He has problems when he pushes a little too low and he hits that back rim. За 10 минут үлдлээ дээ. Right there. Чөлөө жилдээр ашиг алдаад байна шүү Pacific-ийн 2-0. Tiger lead is 2 with now 10 minutes to play here in regulation. So halfway through the second half. Williams will kick it out to Beasley, and Beasley short on the three, and Denson clamps the miss. Odom hesitation move, gets it to Denson, who lays it up and in. Yeah, сая бол ёстой. Янзтай үлгэр явчлаа. And Mo Odom's such a great distributor of the basketball, and that's right in the hands of Denson, and in a fashion where Denson could easily finish. Williams давтахаа галлаа. За одоо Williams-аас өөр давтах нь ордгонгүй болчлоо. За Майк орж ирэх нэ. Ийм тоглолтын дээр л багаас сэргийгээд хожил хөтчмөр байна да Майк минь одоо. Алдааны асуудал болон хамгаалтан дээр л жоох хийж байна. Блок шот. Хурдан давталгаа. Williams. Beasley нөгөө талд амар блоктай ажиллаа да. Гурловсон дээр техник алдаа өглөө. Дасчуулагч техник алдаа авлаа. За энэ харъя. Битэл байсан юм байна. Яг алдаа өгж болох уу гэхдээ бөмбөг гараас гараад удацсан байсан л да. За одоо бүр техник алдааны шилдэг хийгээд онооны зүрэг 5 болгож холдуулах боломжтой болчихлоо. So we hope Ryan Beasley's okay. He is still on the floor, so we assume he is. The officials are huddling here. And right now, Chris Gurleson being warned again by Mike Reed. Mike Reed's done hearing what Chris Gurleson has to say, and they're going to go to the monitor here and see if there's maybe a flagrant foul. I mean, they didn't call a foul. So again, the protocol here, it's just so hard. I mean, there is a protocol. Like if they didn't call the foul in the first place, can you go to the monitor and then rule that there was a foul and that it was flagrant? I presume that's what they're looking at. I mean, the whistle blew because they teed up Chris Gurleson, the Don's head coach. But now they're going to the monitor after Beasley had been helped up off the floor. I mean, it seems like they'd have to call a foul and determine if it's flagrant or not. Yeah, that's or they like go by how long he laid down on the, but now he's okay to play. Yeah, I mean, to me, the order of operations is first you have to have a foul. To me, this is an advantage for USF because they've been kind of not doing well. Now they have a little chance to let Pacific dwell with playing well without any action right now, and I think that's an advantage to USF of where they might be able to regroup. Technical foul is all we have, says Mike Reed. So just the technical foul. За бичлэг үзээ техникийн алдаа гэж байгаа. Ямар нэгэн flagrant foul санаатай алдаа байхгүй гэж үзсэн байна. Бас хажуудаа хаана санаатай алдаа байх тий. Mo Odom is going to shoot him for the Tigers. За 5-1 зүрх. Tigers Leonard's done today. This second half. His only sub has been Beard. Those guys are playing so well right now. Yeah, there's so many breaks and timeouts that you're not going to get tired in this game. So they're going with the guys that have been playing well, and I think that's really rewarding the Tigers right now. Well, Mo Odom has given the Tigers their biggest lead of the night. This is now a 6-point Pacific advantage. Again, the Tigers trailed by as many as 11. And it looks like this game is going to follow a similar script against the Tigers who played
За 68-62 6 онооны зөрүү барьж мэдэж болон зөндөө байгаа. Хамгаалалт тоглох айл алнаас нь эхлэх хэрэгтэй. Уул нь бол хамгаалалт нь маш харамж баг шүү дээ. Өнөөдөр бол USF Don's-ийн хамгаалалт бүр эхнээсээ биш байсныг би онцлсон. Гар дэшээ өргөхгүй, сул гурваас шийдвэрсэн. Боломжгүй бол ийм юм болно л доо. Williams Mobod өгсөн. Хамгаалагчийн гараас бомб гарсан. Алдаа гэж үлээ дээ. Цаанаас харсан шүүгч юу гэдэг алдаа байжээ. He raked his hand. He went across his hand. That's the fourth foul on Denson. So Burke Smith is going to get in there for Denson. За одоо нэг дараалсан оноо авал дараалсан сайн хамгаалт хичээл тоглолт иргэн. Тоглолт ирэх бол амархан штэ лагсан хүмүүтэл. Shot of jumps inbounds to Mobo. Mobo. Шахаад орсон энд ван. За ёстой яг л хэлжсэн хэрэгтэй юм хийлээ дээ. They got to get in there and knock the ball loose. You know, he only had one purpose, to dribble in there and score the ball. Some guards got to get in there and knock that ball loose and double him and make it a little easier for Smith. For Mobo, by the way, he's got 10 rebounds now, so it's his 7th double-double this season. Mobo with 10 rebounds and now 18 points. And making 19. За амжилттай болсон шүү. За 3 онооны зөрүү. Одоо сайн хамгаалах хэрэгтэй байна. 3-point ball game, 68-65 Pacific with the lead, and the Dons applying some light backcourt pressure. За яг бүтэн талбай пресс бол биш. Хальт шахсан, бутсан. 8 минут үлдлээ. Odom passed up the free throw line. Яа, pick and roll-ыг өстө төгс хийлээ дээ сая бол нэрээ. Энэ ч pick and roll шүү дээ, бурхан минь. Сая бол бас майк нөхөж хамгаалах ёстой л байж. Help defense дээр бол үүргэн байсан байна. Майк 3-аас хөрцөн байгаа л да одоо тэгт. За доор хэн бэртчихвдээ. Williams бэртээд унаад өглөө өрхий. Williams. And I think Leonard Perry's upset because they blew the whistle. The Tigers wanted to get out in transition after the miss. And Eric Curry's saying I had a guy laying on his back and he felt it appropriate to blow the whistle. In any event, that'll take us to the timeout on the floor with 7:27 to go in regulation. How about this? Гомдох харахгүй юм болчихлоо. Өөрийнх нь багийн тоглогч биш, эсрэг багийн тоглогч нь бэртээд унчихсан. Тоглолт үргэлжлэх ёстой л доо. Тэгэхгүй энэ энсигийн шүүгч ч хаяа бас гайхтлаа юм шүү, гайхтлаа. За 5 онооны зөрүү. Яаж хожих үед үлээ? Хамгаалт бол өнөөдөр үнэхээр ихнээсээ болсон. Зөвхөн enkhiin-od боч гэлгүй ерөөсөө бүгд хамгаалтан дээр маш муу идэх муутай байлаа. За банд хүмүүс гараад ирсэн нь бас сая нэг хэсэг чат уншсангүй. Бандх хүн хин хаана юу өвчтсөн. За одоо ч алдаа гарах ирэхгүй болсон байгаа хамгийн гол асуудал байна. Одоо алдаанууд дээр бол эсрэг баг чөлөөж хилчихэд явчихна. Тэгэхээр алдаагүй хамгаална гэдэг чинь хэцүү байна. Өнөөдрийн энэ одоо багаараа хамгаалж байгаа. Өнөөдөр бол энэ үйлрэлт хамгийн муу хамгаалсан тоглолтыг хийж байна багаараа. Яг тэр тоглолтын эхний 2-3 тоглолтын дээрээс харагдсан юм дөө ер нь. Нэг л идэхгүй одоо хамгаалж ирсэн. Тиймэрхүү юмуд бол харагдсан. In regulation, the
The Pacific Tigers were nearly 20-point underdogs tonight at home. They lead by 5. And Coach Thomason, how are they doing this tonight? Well, за 5-1 зүрх шүү дээ. Одоо tempo of the game offensively, they've gone inside 10 seconds a bunch of times. 2-3 дараалал хамгаалчихад ер нь бүх юм сэрэг чинь. Тэгээ нөгөө тал шидэлтнийг унчихад ер нь тэгээ дагаад хамгаалах хэрэг чинь. The rest of the players are just chipping in and doing well. Иймэрхүү онооны зөрүүтэй 2-3 минут руу орвол ер нь хэцүү байдалд орно да. Одоо дараагийн 3-4 минут их чухал болчиход байна да. The better the Tigers are playing, USF's getting a little worried about this. The Dons, to Coach Thomason's point, 35% from 3. The Tigers 44%. За Tigers-ын тоглолтоор харъя. Энэ өндөр цагаан нөхрийг оруулж ирээд слон тавиулаад байгаа. Pick and roll явахад их сайхан биетэй амтан байна. Доор шахаад mismatch болцсон. Мобо самбар гадаа гарцсан уу тэр унтсан болохоор сая гадаа гараад нүүрийн шугамар гадаа гарчлаа. They're going to say Mobo is out of bounds. That's the call the Tigers have. Fumbled and fell down. It's going to be 20-second, 20-second reset Эхний ундаа сая харахгүй. as the Dons did not have full possession. When things aren't going your way, it just kind of snowballs. Again, Denson on the bench with 4 fouls for the Tigers. Under 7 minutes now, Odom to Williams. 5 секунд үлдсэн шүү. Сайн хамгаалсан. Ийнхүү-одын сая маш сайн хамгаалт боллоо. Again, bounce that Өндөр ball. нөхрийн биеэс гаргуулчих шүү болсон Throw it сая. direct to him. It's really hard to pick up. Yeah, really tough to thread the needle in that fashion. What do the Dons need to do here offensively, Coach, to get going? I think inside, outside game. You know, За Williams inside, get to the basket. өөрөө орсон. Бөмбөг алдчихлаа. Зад. Smith comes away with the loose ball. Хай. Turnovers don't help. За цаанаас Beasley-г оруулж ирэх гэж байна шүү. Одоо тэгээд хэнийг авах юм бол та. Ахыг нь л авах бах та. Robbie Beasley талбай дээр байгаа. Smith, good feather pass there from Odom. За энэ ч өндөр намын ялгаад дэндүү гарлаа сая бол. That was beautifully feathered in there by Mo Odom. За бүр дахиад 2 тоглогчийг солих нэ. Terrific distributor. 3 тоглогчийг солилцоогоор оруулж ирэх гэж байна. Good hang Алдаатай маш хэрэгтэй оног Malik Thomas авлаа. finish and the foul. Маш хэрэгтэй оноо саяных бол. Foul is going to be on Layson Hallams. For Hallams is third. Гар бууцсан юм байна, сая бол. So Thomas at the line, a 90% free throw shooter. За ийнхүү-од суусан Thomas байна. now with 15 points. By the way, Mo Odom is 1 assist away from a double-double, points and assists. Нэмэлт нэг жилд амжилттай болсон. Francisco pulls to within 4. За 4 онооны зөрүү. Дараас сайн хамгаалтыг хийж чадахгүй нөө. Тийм ийм байдлаар бол хожно гэж бол байхгүй. Smith. I don't know if he's the guy. За нөгөө Смит гэдэг энэ тоглолтыг эргүүлээд байгаа нөхөр шүү дээ. Odom with a spin to his right. Хамгаалт энэ удаа гоё болж байна. Нөхсөн туссан хамгаалт бобо бөмбөг тассан авчихгүй багтаа авч чадсангүй. Тэгээд довтлогон 5 секунд. Довтлогон 5 секунд шүү. No joke. She's 3. Probably best she didn't. Yeah, that'd probably be better. Odom deked on the shot. Williams can't. За самбараас авч чадсан Мобо. That was a good shot. Mobo, who already has a double-double. Мобо дабл хийчихэж байгаа өнөөдөр. Down low to Newbury. 3-аас And now сувсул шидсэн шүү. for 3 and Алдчих юм да. Malik Thomas-ын шидэлцээ гоё суул гаргасан гэсэндээ сая. Inside, I mean, he kicked it out from 3. Та маш хэрэгтэй шидэлтэй байлаа сая. За Josh Kuhn орж ирэх нэ цаанаас. Ингээд юусод ингээд тогтсон тавтыг тоглоулахгүй юусэн энэ коуч. he's just 1 of 4 tonight. Хоккей юм уу хайш. To Smith, and Smith's going to get to the line. And yet Odom continues to just dish him up. Болохгүй үнэхээр болохгүй. Өнөөдөр бол өстэй яхахгүй. Би бол өстэй үнэхээр бухимдж байна. Justin Beaker, who's seen limited minutes tonight for the Dons. Beaker, redshirt junior from Portland.
which, by the way, is where the Tigers are headed tomorrow. That could be a very happy flight for Pacific tomorrow. They can polish off this upset. Burke Smith now 6 of 14 on the season from the line. We mentioned at the top of the broadcast, the Tigers struggles from the line, just 61% as a team. 5 minutes, Zach, is a long time in a college basketball game coming down the stretch. Oh, no doubt. But this, for the last 5 minutes at least, has felt like Pacific's game to lose. За 5-0. 5 минут үлдлээ. They lead by 5, 73-68. Williams. Coonan. Буцаагаад Williams. And now to Williams. Williams right down Alta. and they're going to call a foul here on Burke Smith, I believe. You got to get Smith your body in got front of him. clean. You got to get your body in front of him, not reaching in. So Эдийн ранк 7-оноос гарна. Marcus Williams. Саяны 2-7 хоног амарчлаа. За эхний жилөө жилдээ амжилттай. And Williams 73% from the line. Толгороо зогссон байна тэр гар бол. Хоёр дахь алдсан шүү. And the Tigers have the rebound. Ай. Well, the Tigers have done a great job not turning the ball over this half. I mean, every time they're getting a quality shot. Хугацаа хангалтайгаа 4 минут бол асуудалгүй. Хамгийн гол нь хамгаалалт. 7 to shoot and there's some confusion. За юу явах гээд байгаагаа мэдэхгүй болчлаа сая Pacific-ийн. Мобо самбарт гоё байна. Оо, муу балаа өөхөн гараад ирсэн. Муу балаа өөхөн. Mobo wants to go to work and said he'll kick it out this side. Coonan. Мобо дээр бол заавал 2-3 хамгаалагчийн анхаарал хандчихсан. Beasley гоё ор зангад зогсоод 2 оноо авлаа. За 2 оноо олсон шүү. Хожиход хэрэгтэй байна. Хин хэдэн оноо хэдэн минут тоглохдоо одоо өнгөрч дүүрч ирээсээ. Одоо хожмоор л байна ирээсээ. Энэ бол миний мэдэх USF Dons-ын энэ үлрэлийн хамгийн замбраагүй тоглолт. Хамгийн муу хамгаалалттай тоглолт. 73 оноо алддаг баг биш шүү дээ. Pacific шиг одоо ранк доогуур багт бол. Алдсан шүү. Самбраасаа. Оо, ячаад хажуугаар нэг хүүхэн ямар их гарч ирдээ. За сая дахиад offensive rebound алдаа болж байна. An unfamiliar position here, and I want to pick your brain about that when we come back on the other side of this break as the Tigers will shoot free throws with 3:34 to go in regulation, coming down the stretch. San Francisco 71, ESPN Plus. За 2 онооны зүрхтэй тоглолт. Одоо саяны нөхөр чөлөөж хил шидэх бахаад та. Тэгэхээр алдчихвал бол нэг зүгээр бах юм гэж юу? Одоо майкийг гаргахгүй хаад мэдэх. Одоо ч майкийн алдаа гайгүй юм байна. 3 байгаа юм байна. 4 довтлоо өнөдөр. Энэ үлрэлийнхаа бараг хамгийн бага минутыг өнөдөр толгойд өнгөрүүлв үү дээ. Эхний хагаст ялангуяа шүү бүр.
За Warriors Denver-ээс илүү гараа авчижээ. 3 дугаар үеийг 12 онооны зүрхтэй 13 онооны зүрхтэй илүү дуусгасан байна. Warriors ч өнөөдөр амар баг чинь. Steph 23 оноо, Clay 22 оноо, Kuminga 16 оноо, Сэлгэнээс Dario Saric 13 оноо авцсан байна. Denver-ээс Jokic, Jamal Murray 2 тоглолттой байна. 25-20 оноотой. Michael Porter Jr. өнөөдөр ердөө 8 оноо авсан байна. 5 хон довтлсон байна. Ямар сонирхолтой болсон. Kuminga дээр өгсөн тип маань авчий. Jamal Murray дээр өгсөн тип маань авахд 2 оноо дутуу байна. За энэ тоглолтын харин типүүд маань гайгүй авчин шүү. За 3:34 секунд штэ. За энэ Смит гэдэг нөхөр чөлөө шидэлтэй алдмаар байна да. Майки гаргаагүй гараагүй. Одоо ер нь гарахгүй хаад та үлдсэн минут. And especially in the last month or so, they haven't had any run with this kind of situation. The only thing they can draw on is early in the year, some of the games they won at home were buzzer beaters. They won 3 or 4, hitting a shot at the buzzer, making a stop, making a play. So they're in a good state of mind right now. Playing basketball. If they kept making their free throws, that time 1 of 2 for Smith. Mobo шахаар болж байна. 3 руу гаргасан бөмбөгч тойрсон. Williams Beasley 3-аас байдгүй дээ Beasley. Мобогийн араас бөмбөг гарцсан. За өнөөдөр Beasley-ийн шидэлтэй байдаг. Michael-ийн шидэлтүүдийн шидэл унгаж юм л байгаа юм да. Өнөөдөр тийм сайхан шидэлттэй өдөр нөөсөн. Тэгээд даанч. Данчтэй. За 3 минут төлдлээ дээ. 3 онооны зөрөө. Дараалал сайн хамгаалах хэрэгтэй байна. Нэг ч биш, нэлээд сайн хамгаалах хэрэгтэй байна. Маш гоё бөмбөг тасалсан гэвч шугам гიშгцсэн юм уу? Шугам гიშгчжээ. Beasley ч уулын илдэвтэй дээ. You don't really want him shooting free throws anyway right now. Хамгаалмаар 10 секунд. Дараа нь заавал 3 оноо авах гэдэг хэрэггүй. 2 оноогоо авч иж болно. Алдаа Beasley шунчлаа бөмбөгийн цай 3 секунд үлдсэн байхад бөмбөг нь шунах ямар ч хэрэггүй штэ. Beasley минь. Эсрэг багийг өөр аваад өгчих жоохгүй. Тэгж сайн хамгаалчаад бөмбөг рүү явах ямар ч хэрэггүй. Сая бол үнэхээр хэцүү байдлаас шийддээ хийвэл хийн л гэжтэй. Бараг хийх магадлал бага ш сая бол. Чөлөө шидэлтэй алдсан шүү. Ийм тоглолтоос уулна их юм сурна тоглогчид. Хоцсон ч хожигдсон ч ер нь. Гэхдээ ийм тоглолтыг өмнө 2-3 бас хийцэн штэ ер нь бол. Utah State хожигддог тоглолт бол бас нэг иймэрхүү юм заваан болж байгаа л хожигдсон. Boise State бас л нэг иймэрхүү тоглолт. Williams мобоцлон тавьсан. Williams дундаас байдгүй. Уулын гоё оролтоо хийдэг штэ Williams. Өнөөдөр шидэлт байхгүй байхад тэгээд. За одоо Майкийг оруулж ирж байна. Тэгээ Майкаас өөр шидэлттэй байхгүй байхгүй өнөөдөр. Тэгээ алдаа хамгаалтан дээр нэг жоохон алдаа гарган гутан суулгачаад байсан. Тэгээ ерөөсөө тоглуулж өгөхгүй. Тэгээ одоо хөрцөн орж ирж байгаа. За хамгаалтсан шүү. 4 онооны зэрэг хэвээрээ. Оролт хийгээд контакт үүсгээд алдаа авдаг ч юм уу те. Одоо жишээлбэл Хобогийн сая өмнөх тэр хэдэн тоглолтууд гоё боллоо ш будагтаа талбар. Будагтаа талбар руу орно гэдэг чинь хамгаалт хумигдах шинж. Тэр үед нэрэн тоглогч нар сударч болж байна те. Бөмбөг будагтаа талбар руу ямар нэгэн байдлаар ормоор байна л да. Newberry шахсан. Newberry. За яг хилээд байгаа шүү дээ. Яг нэг иймэрхүү байдлаар тоглох хэрэгтэй байна. Биер хамаагүй илүү баг байхгүй юу уулна. Timeout called by Chris Gurlifson is going to be a 30-second timeout, and we'll keep it here. I mentioned for the Tigers, they'll head to Portland tomorrow. They'll play the Portland. За одоо дахиад хоёрч хамгаалах хэрэгтэй байна.
Childs Center. Meanwhile, San Francisco will also travel tomorrow. They'll head to San Diego. That'll be a 7 p.m. start on Saturday. Right now, San Diego is neck and neck with St. Mary's in the first half down at Jenny Craig Pavilion. So again, it's league play, and it feels like everything just kind of tightens up. What you maybe thought you knew, sometimes doesn't matter when you get to league play. Yeah, sure does. I remember one of my good teams that we came off 35-1 in the league. We started the league with Riverside at home, and we got beat at home by Riverside, and then we went on the road and we lost 1 to Irvine, but after that we won 16 in a row. But they kind of wakes you up, and so sometimes as well as you can prepare guys, sometimes. За pick and roll хөлбөрийг ер нь бол их хийдэг баг байгаа. Тэр өндөр цагаан харин байна уугүй. Өндөр цагаан байгаа үед бол ер нь pick and roll явах магадлал өндөр болно. За өндөр цагаан байхгүй бол холын зан шидэлтүүд дээр жоохон харахгүй бол бөмбөггүй их сайн гүдэг баг байна. Pacific бол бөмбөггүй тоглолчд нь маш сайн суларч. Гүнд өнөөдөр ч ер нь тоглолт шидэлтүүд нь унах дуртай өдөр байна уу? Ийм өдөр байдаг шүү дээ бас багуудад байнга тохиолдохгүй ч гэсэн. The Pacific өнөөдөр бол энэ үлрэлийн хамгийн сайн тоглолтыг гинт өнөөдөр ингэ хийж чинь да. За ийм дээр нь ч гэсэн дахиад хожчмоор л байна. Онооны зүрх ердөө хоёрхан шүү дээ. ЭНХИин-одыг суулгасан байна. Хамгаалдаг таваа гаргасан байна. Уул нь ЭНХИин-од энэ багийн хамгийн сайн хамгаалагчийн нэг юм байна шүү дээ. Яа, гурваас унагчлаа. Томас. Одоо бүгдээр ингээ Уильямсыг хараад зогсчихдаг. Доош өгсөн гой дамжуултыг өглөө Мобо хоёр нь алдаатай end one. Яа, хямдхан алдаа үлээж ин шүү энэ шүүгч. Энэ инсигийн шүүгчнэр бол амар. Амар шүүлтүүдийг би зөндөө харж байна. Топ тоглолтуудыг топ шүүгчнэр шүүдэг. Тэр иймэрхүү олонний анхаарал байхгүйгээ тоглолтуудыг бол нэг тиймэрхүү шүүгчнэр шүүждэг. Сая бол бүр дэндүү амархан алдаа. Сая бол алдаа бараг өгмөөргүй юм байгаа. Those numbers might not jump out at you, but 9 rebounds, and for the Tigers, за маш хэрэгтэй одоо шидэлт болондоо энэ одоо чөлөө шидэлт бол за харъя. Энэ бол амар хямдхан алдаа байхгүй. Энэ бол маш хямдхан алдаа. За Крис Гэрс насгалууч басны солилцоо хийх юм. Хин орж ирэхэд энэ төр суудсан байна. Энэ торгуулийг хийх хэрэгтэй байна. And Leonard has to be careful here because doesn't need the technical, and Chris Gerlofson's already been teed up. So the precedent's kind of been set. So now Mobo is 65% free throw shooter with a big one here. Унагсан шүү. За 2 оноо одоо учиртай шүү. За хамгаалтан дээр Бикрийг оруулж ирж энэ Бижлийг суулгаад. Үгүй нэр ЭНХИин-од энэ багийн хамгийн сайн хамгаалан тоглогч байсан. Тэгээд их богино хугацаанд их юм өөрчлөгдөх гэж. Өнөөдрийн тоглолтоор зөвхөн л энэ ингээд дуусаасаа гэж найд хийдүүлээ. Өнөөдрөө үнэхээр ЭНХИин-од бол үнэхээр таруу хамгаалтсан. Нөгөө багийн ч гэсэн арай л амар шидэлтэй тоглохтой байлаа. 15 to shoot. Орхон хамгаалмаар байна. За өгмөөргүй байна. Унтсан яа. Малик Томас газар унаад хөөрнө. Энэ шиддэггүй нөхөрдөө Мобо самбраас. За. 27 секунд. Цаг нэг их барих бол хэрэггүй. За хөвлбөр явахаар боллоо. Одоо майк гармаар юм да. Одоо майк гармаар юм да. За бөмбөг ямар ч байсан будтай талбар орох хэрэгтэй шүү. Одоо яарч 3-аас шидэх мэдэх ямар ч хэрэггүй ерөөсөө. Будтай талбар руу бөмбөг орсон дараа 3 руу гаргаж болж байна. Ямар нэгэн байдлаар эсрэг багийг хамгаалуулах хэрэгтэй. Одоо юу гэдгийг хамгаалтан дээр нь ажилуулах хэрэгтэй байхгүй юу. Тэгээд хамгаалтын алдаа гарах магадлал тэр нөхцөл байдлыг үүсгэтэл нь будтай талбар руу ороход хэрэгтэй байна ерөөсөө. Энэний өмнөх товтлогоо тэр Ньюберигийн шахаад урд товтлогоо их гоё байсан. Одоо дахиад тэр товтлогоо хийхүүд давхар хамгаалт бараг ирж таарах ба. Тэр үед нь 3 руу гаргацдаг ч юм уу да.
Тэгээ тэрэн дээр нь майк 3 дээр зогсож ивэл тэгээд кино. Гэтэ өнөөдөр бол маш муу тоглолоо. Өнөөдөр бол Сан Францискогийн хамгийн муу хамгаалалттай тоглолт. За Пасификийн хувьд бол ерөөсөө итгмээргүй сайн аимшигтай сайн тоглосон тоглолт нь боллоо. Тэгээ энэ бол сагсан бөмбөг. Ранкинг ялгаа малгай хамаагүй шүү дээ. Сагсан бөмбөг дээр бол би тоглолт эхлээд л хэлсэн. Аялын тоглолт талбай эздийг басч болохгүй шүү. Яг бассан юм ч бол нэг байхгүй л баг. Гэтэ өнөөдөр бол арай л их солилцоо хийлээ. Бүр хоккей шиг солилцоо хийлээ. Онооны зүрх 11-12 болоод ирж байхад тэр ихний үед болж ирсэн тоглогчноо суулгасан. Энхий-одыг 2 минутын дараа авсан гэж бодлоо тоглолт эхлээд. Би бол тэрийг ойлгохгүй байгаа юусэн. Энэ туршилтыг тоглолт өнөөдрийнх бол биш шүү дээ. За бүгдээ одоо харцгаая да. Оноо харц хүмүүс спойлдохгүй шүү. Энд лайв манаар хоцорж явж байгаа шүү. Бараг 1 минутаар. Энхий-од гараагүй юм байна өө. Beasley! Алдсныг нь мобойр оноо болгосон тэнцүүлсэн. За одоо завсралга авахгүй юм байна л. 10 секунд алдаа гаргаж болохгүй. Гар дэшээ. Switch хийн. Гар дэшээ. Самрасават. Яа, overtime. Йоо. Beasley улсаа үнэхээр гоё орсон тэгээ. Гоё цацалтай алдсан. Тэгээ мобог самбар дээр угаасаа барах юм байхгүй байгаа шүү. Сая эсрэг баг тэр өндөр цагаанаа гаргахгүй байсан бол Смитийг. Смит гарсан бол эсрэг багийн асуулагч бас л том алдаа хийж байна. За 78. Маш жижиг тавттай байсан Пасифик. Одоо энэ дахин жижиг тавт гарч ирэх юм бол ерөөсөө будагтаад л бороод ярих. Уильямс чинь их ширэг дуртай болчиход байгаа. Өнөөдөр бол их тийм оролт хийгээсээ жоохон залхуу тоглоод байна. Хож хэрэгтэй биш. Эдis ранк next week гарнаа. Next week эдийн ажилдаа орно гэх юм уу нэгсэн даа. Тэгээ ажилчид хандчихад байна шүү дээ. Энэ YouTube-ийн маань энэ AdSense аккаунтын холбоотой эрхтэн болчихлоо гэж найдаад байгаа. Тэгэл ажилдаа орох гээд байна да. Right at half court. We came out in a half court trap and he actually got a steal. We hit a bucket to win the game. So, I mean, you don't know they're going to play man to man, or zone. So, I don't have any problem with it. I just would like to see them. Хамгийн гол зүйл одоо USF-ийн хувьд юу гэхээр сая сүүлт хийсгний 2-3 дараалсан хамгаалтыг сайн болчихлоо шүү дээ. Switch хийх ч юм уу, шидэж байгаа хүн дээр хамгаалж байгаа хүнээс нэг 2 алхмын зайтай хол байж болохгүй ч юм уу нэг юм амар жоохон юмнууд дээр сүүлд л учраа олж их зүү хийлээ хамгаалтаа. Тэгээ самбартаа өсөх хамгийн гол нь. Мобо самбартаа сайн өсөрлөж ашгүй самбараас идэд мөмгийг авлаа. Тийм тоглолтын дээр л хожмоор байна да. And Mobo does have a double-double for San Francisco, 24 points and 15 rebounds. Mobo өнөөдөр 24 он 15 самбар гинөө. Амар гоо. When you have a lead like they had coming down the stretch of the game and now the game's going overtime, you feel like 22 он 14 самбар байгаа юм байна. Малик Томас 11 оноотой, Маркус Уильямс 11 оноотой. Майк Сонотой. Малик Томас 16 оноотой. Sorry. За Майк сэлгэнд цуусан хэвээр байна. Маносын хувьд бол тэр бол жоохон тааруу мэдээ. Одоо энэ багийг хожихыг л хүссэн хэдүүлээ одоо дүүрч. За эхний тоглолтог USF Dons ихээр боллоо. Beasley, Malik Thomas, Marcus Williams гэдэг их жижиг 3 урдаа байна. Доор. Гой зай гаргацсан шүү дээ өөртөө сая. Шидсэнгүү. Williams шидчихлээ. Williams шидэлдэггүй байгаа шүү дээ. Өнөөдөр ямар. За Pacific-ийн алдаа боллоо шүү. Williams-ийн залхуу гохгүй өнөөдөр. Ерөөс оролт хийхгүй. They say Eric Curry says that Hallam's grabbed an arm. This is still only 1-1 here for USF. So 1-1 for Malik Thomas. He's a 90% free throw shooter. Яа, ихэнх жилд 1-1 байсан юм байна. Сая амжилттай боллоо.
17 points now for Thomas. Хоёр дахь алдаа. 2-2 чөлөө шилдэг. Муу шидэж байна. Мобо өнөөдөр энэ сайн шидэж шүжүүлж шилдэг. За 70 статна. Хамгаалт одоо яг идэвхтэй гол болоод байгаа хамгаалтаа хамгаалмаар байна. За нөгөө Смитийг гаргаад ирсэн байна өндрийг. Энэ бол залдж байгаа тааруутай. Пик н ролл их сайн нөхөр байгаа. Гой нөхсөн хамгаалт, маш сайн хамгаалт шүү. Маш сайн хамгаалт. Смитийг 3 шидүүлнэ гэдэг бол хамгийн сайн хамгаалт. Томас. За яарах бол шаардлагагүй. Тэгэхээр бүгдээ Уильямс шидмэрг байгаа юм шүү. За Мобо шахах хэрэгтэй одоо. Ямар гоё иргсэн бэ? Мобо 2 оноо, лайныг 78. Yeah baby. Jonathan Мобо. За хамгаалт яг түүнийхээ яг ярьж байгаа хамгаалтаа дахиад хийн шүү одоо. Sorry. Би ядгатай тайлбарлаад байгаа sorry шүү. ЭНХИин-одын тоглолтыг тайлбарлахаар бүр тоглолт руугаа ороод бүр дасчуулагчийн өмнөөс баг тайлбарлаад идэм дөө. Алдаа яа. Шунчлаа. Сая шунчлаа. Ингэж худлаа орж байгаа шунах ямар ч хэрэггүй. Одоо ЭНХИин-одыг гарах марах илүү тэрийг одоо март одоо зүгээр хожих хэрэгтэй. Хожилж чухал одоо. Ту. Тэр. Яа. Тэвч ийм тайлбарлагч болно биш юм даа. Одоо өнгөрсөн. Түү юм уу болцсон. Нэг огтод цагт үзэхтэй тэгдэг штэ. Түү. За хоёр дахь хэлээ. 2 онооны зөрүүтэй тоглолт. Тайм аут. Энэ орж ирэнгүүтээ стат асуудаг хармаас хэдүүлээ яах вэ? Одоо ямар ч харахгүй юу тэр бол орж ирэл статаныг асуучвал гараа явдаг хүмүүс бол одоо ямар ч нэрэг байх те. Аврал байхгүй байх те. If you're the Dons, you're probably happy to get it into overtime, considering you were down. What was it, 5 or so, with a minute and a half left. If you're the Tigers, how are you feeling right now? I mean, you had a lead late. 3:36 секунд үдгэлээ нь маш их хугацаа. Ер нь NBA-гийн 12 минут жишээлбэл ингээд сагсан өмгт 1 минутанд бол нэг 5 оноо дунджаар аавна гэж бодчих. 2 минутанд 10 оноо аавна гэж бодчих. NBA-гийн 24 секундэнд ч штэ. Тоглохын 24 секунд бол 10 секунд 8 9 10 секундэд ер нь баг дунджаар багууд бүр тогтолдог болчиход байгаа. Энсээ бол 2 дахин баг гэж утчих юм баг. 20 минутаар 2 үе тоглодог, 2 хагас тоглодог. Тэгээд довтлох нь 30 секунд. Тэгээд 30 секундын хоёр нь хвчлэн 10 секунд руу орсон хойно довтлно. Хизээч эхний 10 секунд дотор бол довтлоо явахгүй баг. За одоо ямар хөлбөр явахыг харъя. Будалтад л гурвал бөмбөг ормоор байна. За эсрэг баг хариу хамгаалтыг хийж, тэр нь бүсийн хамгаалт боллоо. Тэр 3 дээр сулгана гэсэн үг. Yes! 3 дээр тэр дундаа жавжин дээр сулардаг гэж би тэр хэлсэн дээ. Алдаа хэрэггүй. Алдаа л хийгээд тань. Алдаа. Яг өнөөдөр бол угаасаа яг харахгүй тэр чигээрээ хамгаалт муугаа. Одоо бүгдээрээ ирсэн. Өнөөдөр бол хамгийн муу хамгаалтад тоглолт гэж хэлж болно. Энэ үлрэлийн. They haven't shot the 3 great tonight. That's one reason the Tigers were 3500 хүзэж байгаа юм уу? Пөөх. Лайк дараач юм манайхаа. 800 лайктай явж штэ. Арайч штэ. Та хэдээс би ганцхан лайк товчлно ихтэй штэ. За бүгд нэг лайк дараад сэргийч. Тэгээ хаанаас үзэж байгааг бас биччих. Дэлхийн өнцөг болон мөртөөгөө монголчууд ЭНХИин-одын тоглолт дээр нэгддэг шүү дээ хэдүүлээ. За 84 80 боллоо. Эхний чөлөө жилдээ амжилттай болсон. Хоёр дахь мөн амжилттай. 3 онооны зөрүү 3 минутын хугацаа болсон. Нэмэлт цаг. Хожмоор байна. Уильямс. Мобо давхар хамгаалчууд ирж байна. За Мобо одоо шахах хэрэгтэй. Давхар хамгаалт эртэл шахах хэрэгтэй. Ярэ эрт бөмбөгөө барьчлаа.
Williams шидэхэ болжул болно. Хожих гээд ахын Сан Франциско. Williams шидэхэ болжул хожих гээд байх юм. 2 минут 30 секунд. Алдаагүй хамгаалмаар байна. Чөлөө шидэл дээр оноо өгмөөргүй байна. Үнэгүй оноо өгмөөргүй байна. Оноо авахт нь ажилуулмаар байна. Сая бол хараа өөрөө бие өгч тохиодож орж байгаа шүү дээ. Энэ дээр нэг сайхан арагшаа унаал давталгааны алдаа авч хэрэгтэй байна шүү дээ. Уулна. Одоо Pacific-ууд ерөөсөө шүүгчтэй тоглоод эхэлчлээ буюу алдаа авах гэж тэгж. Өөр юм болохгүй юм чинь. Алдаа авчлаа чөлөө шидэл дээр оноо авах бол өөр гаргалгаа алга ерөөсөө. Гол цуларсан шүү. Яа. Нүрийн шугамын хөлбөр. За ганцхан онооны зүрх болчлоо. 5 оноо байсан. Бариулчлаа. Williams бити шидэрээ гуй. Thomas Newbury. За Newbury бол бүр шидэж болохгүй. Thomas гой хуурсан. Гой. Thomas гой. Будтай талбар ор гэж би хэлээл байгаа. Будтай талбар орох болгонд ашигтай ямар нэгэн үр дүн гарч байгаа. Сая Williams бүр бөмбөрөөс цухтаачж байгаа үстэй анзаарсан бол өөртөө тийм итгэлгүй өдөр байгаа байхгүй өнөөдөр бол. Тийм үедээ бол оролтоо тиймэр байгаа юм л да. За гар дээшээ Томас хоцрох чинь шүү. Давхар нөхөрсөн хамгаалт гоё очсон 3-аас алдсан Мобо самбараас хоорондоо өсөхгүй штэ. Самбараас авлаа. Йоо. Бурхан минь. За минут 17. Цагаа явуулж гаад будтай талбар руу оруулаарай л гэж хэлмээр байна ерөөсөө. Йоо. За эсрэг одоо бол нэг эсрэг нэг хамгаалж штэ. Түрүүн бол бүсийн хамгаалт жоохон хийгээд. Сая Мобо түлхчил байна. Давталгааны алдаа болох чинь шүү. Мобо өгөлдөө. Мобо өгөхгүй мүү? Томас. Мобо өгөхгүй мүү Томсо? Ай. Гэхдээ би бүр мэдээд байгаа байхгүй. Эдийн бас худлаа унах сагс 10 хэдэн жил тайлбарсных юм. Тэгээ иймээ коуч нь хажуунаас хэлэхгүй байгаа юм баг та. Би тэрийг л гайхаад байна. Будагтай талбар руу бөмбөгийг өг. Мобо юм уу эсвэл Newbury 3 дээр гарч бөмбөг авах ямар ч хэрэггүй. Pick and roll яв, заслуун яв те эн чинь нэг юм бүр юм наад одоо basketball 101-ийн юмнууд их хүртэл хийчмээр байгаа байхгүй юу. Тэгэхэд л ингээд за өнөөдөр жоохон бухимдалтай үдэж гэнэ үү эдийн sorry явуулчлаарай. Тэгээ бухимдлахаас өөр аргагүй тоглолт болж байна л доо. Нөгөө ийм хамгаалттай баг биш гэдгийг бид нар мэднэ. Ийнхүү-одын хамгаалт маань бас өнөөдөр ийм муу гэдэг биш гэдгийг бид нар мэднэ. Тэгээ ганцхан тоглолтоор л ингээд дуусаа сайн муу хамгаалттай ийм тоглолт нь. Тэгээ бас нэг хиллэг байдаг шүү дээ. Сагсан өмгтөж гэлгүй ер нь амьдрал дээр. Тэгээ болж байгаа ямиг болж байгаагаар нь хий. Болохгүй болтол нь хийл гэдэг шүү дээ. Тэгээ болж байгаа довтлогоо. Будагтай талбар руу ордог довтлогоо. Доор шахуулдаг довтлогоо. Эсрэг сайбааг бол нэг эсрэг нэг хамгаалж байгаа. Мобо бие хүчээр хамаагүй илүү. Newbury хамаагүй илүү. Тэгэхэд л очиж Williams 3-аа шидэл. Яг Малик Томасын сайз шиддэг бол явалт гэлүүлээчлээ. Тэгээд явалт мөн ч биш ч хамаагүй бөмбөгийг доошоо өгсөж байгаа байхгүй. Довтлооны секундэд хаа байсан 10 секунд туухад тим шийдвэр гаргадаг гэдэг бол. Хамгийн гол нь USF-ийн довтлож байгаа тал дээр цаана нь дасчуулагч нь байгаа шүү дээ. Тэгэхэд яагаад тэндээс зааварлахгүй байгаа юм бэ? Тийм биз дээ чинь. Go to the paint гэдэг. Attack the paint гэдэг чинь 2-3 хүүг хэлэл болоо. Sorry өнөөдөр яа харахгүй шүүмжлэхээс аргагүй байна уу? Өнөөдөр бол коучиг бол хэдийн үнэхээр sorry. За Enkhiin-odыг гаргах марах одоо тэрийг одоо манайхан мартаа. Өнөөдөр бол угаасаа
өөрт олдсон боломжийг бол ямар ч Холландын шийдэлтүүдээр гоё унагсан. Бөмбөг тасалж бөмбөг блок хийж хамгаалтаа гоё ихлүүлсэн. За тэгэл тэрнээс хойш бол ер нь багаараа хамгаалтан дээр унсан. ЭНХИин-ОДын духан дээрээс идэд оноо авцсан л да нөхдүүд яах аргагүй. Тэр бол яг зүгээр гөрлөс наршилгчийн хувьд ЭНХИин-ОДыг сэлгэн цуулгах ийм бага минут тоглуулах шалтгаан болж чинь тэрийг бол ойлгож байна. Окей. Тэн дээр хэдүүлээ юм яриха болиё, окей. Болж байгаа юм яагаад болохгүй байгаа юм бэ гэдгийг дээр л юм яриа одоо. За одоо хамгаалт. Хамгаалт бол болж байгаа, сэрэгцэн. За энэ довтлохыг хамгаалчхад ер нь хожих магадлал овоо ихсэж чинь штэ. Одоо сайн хамгаалмаар байна. Ямар хөлбөр зурж гарсан нь ойлгомжтой. За Бизли гоё хамгаалж ин бөмбөг өгөхгүй. Бизли маш гоё хамгаалж ин. За одоо Малик Томасын сайн хамгаалахыг хэлж штэ. Довтлохонд 10 секунд үлдсэн. Маш хэцүү байдлаа шидүүлсэн. Самбараас мобо авсан гоё. Найс. За мобо дээр алдаа гаргаж байна. Мобо чөлөө шидэлт мэдээж таарагт. Өнөөдөр сайн шидэж байгаа штэ мобо. Echo what you were saying. The Tigers were fortunate that possession continued because it looked like Beard was stuck over there. That could have been a 5-second. I like more. За чөлөөжл. Ядаж нэг нь хийч. Нэг нь хийчихэд л одоо 4 оноо гэдэг бол сагсан бөхт одоо 2 довтлохооны 2 довтлохоор авах хэвээр оноо болчихно. Алдаатай 3-аас хийдэггүй юм бол. За завсарлага захиалаад мобод нэг жоохон боломж өгж байгаа юм да. Аль нэг л хийчих хэрэгтэй. Өнөөдөр 6-6 шидэж байгаа. Мобогийн өнөөдөр анх удаага 3-аас чөлөө шидэлтийг 100% шидэж байгаа тоглолтнууд байгаа. If you get a good 3 by a 3-point shooter, you take it. But if not, get to the basket, get the layup. USF does not want to give up a 3, and they don't want to what? Foul. So you take that as your and get your guys driving the ball to the basket. If Hallam hasn't had one drive to the basket in the last probably 10 minutes of this game, and that's what he did the whole. За 27.8 секунд одоо бол алдааны тоглолт руу шилжих өндөр магадaltaй болж байна шүү тоглолт бол. No, you just call timeout. Yeah. I mean right now you. Одоо бол чөлөө шидэл сайн шидэл тоглогч гаргачмаар бах юм. ЭНХИин-ОДыг ялангуяа жишээлбэл. Дээрээс нь өндөр урт тоглогч нар одоо прессинг хамгаалтаас гарахад их амар болно уулна. За мобо нэг л хийчмээр биш. Yes. 1-1 шидэлт байсан биш үү бүр ёо. Сая алдсан бол тоглолт үргэлжлэх байсан биш. Тэг минь бити энэ спойл хийж байгаа ч ямар муха хогийн юм бэ. Тоглолт яг үзэж байхад спойл хийгээд тах юм. Ачуунаар оноо бичээд. Наа чин бол өстой муха шүү. Оюун бол ламид очроо. Tigers got to go quick here, and Hallam's spinning on the right wing, gives to Wow. shot fake on a 3. He's going to drive it in, and Williams a chance at a 3-point. That's why you go to the basket, because not only do you get 2 points, but you might get a 3. If you can make this, now you. Оноог ингэж битээ хэлээрээ наач хамгийн муухай үлдэл шүү. Үзэж байгаа хүмүүс, лайв үзэж байгаа хүмүүс хоцорж байгаа 1 минут хоцорж байгаа. Бандж байгаа. За чөлөө шидэлтэй алдсан. Одоо алдаа гаргаад таарна. Томс дээр алдаа гарлаа. За одоо чөлөө шидэлтэй хийгээд тахад очиж шүү дээ тэгээд. Их хэцүү тоглолт боллоо. Ийм тоглолтын дээр хожиж ийн гэдэг бол сайн хэрэг. Ингэж муу хамгаалч шидэл тоглохгүй ингэж муу тоглосон тоглолтын дээр ингэж хэцүү байдлаас гарч барьж хожно гэдэг бол энэ бол сайн хэрэг. Гэхдээ шүүмжлэхээр зүйл бол үнэхээр олон байлаа өнөөдөр. Би ялангуяа дасчуулагч дээр бол өстой үнэхээр ойлгохгүй байна. Арай л их солилцоо их юм бол тэ нэрээ. Учрыг нь олох хүмүүсийн өвдөд олчмоор шүү дээ. 15 тоглолт хийлээ. 15 тоглолтын дараа одоо эн чинь плей-оффын тоглолтууд гэсэн үг баг. Энэ дээр ротейшн бол ингээд тогтцсон байх хэрэгтэй. Тэгээд тоглолт эхлээд 2 минут болоод ийнхөөдөө суулгацсан шүү дээ. Би тэрийг ойлгоогүй жишээ. Ваа яагаад. 2 минут тоглоод хүнийг суулгахаар чинь тэг хүний сэтгэл зүйд юу болох вэ дээ. Тэгээд зөвхөн ийнхөөд ч биш юм. Тоглогч нарыг ер нь Williams-аас баг бусдын уу. За 3-аас 98 боллоо. 7.4 секунд.
Одоо чөлөө шидэлтэй дахиад хийх хэрэгтэй болж байна. Тэгэхээр бөмбөгийн тоглолтод оруулах хэрэгтэй болж байна. So 30-second timeout, 7.4 to go. Now if you're the Tigers, you have to identify the guy you want to foul. And with 7 seconds, you don't have a lot of time to do that, but you can sometimes let one guy go get the ball, then foul him. Or you try and deny the guy that you don't. Yeah, you do that for sure. Just don't get beaten a long, easy basket. Put a lot of pressure on him. You don't have time for a trap and a steal, so you're just going to have to try to deny that ball, get a steal, make them make a mistake, and then call time, get a timeout. All you have to do is have them miss one free throw, and you have a chance to tie it. By the way, Mo Odom has picked up his 10th assist. So Odom a double points and assists, 19 and 10. It's been an impressive night for a lot of guys on both sides in this one. This has been one heck of a basketball game here tonight in Stockton. I'd be more in the zone press with the guy back so he can't go long. За бөмбөгөө гаргаж чадахгүй эйгүү байдалд ороод завсралгаа авлаа ямар ч байсан. 7.5 секунд. Яаж иж байгаа л бөмбөгийн тоглолтод оруулчмаар байна. Neither team has a timeout left. За баргийн чата хааж байгаа үзэхгүй бол энэ оркуд маань орж ирж сайхан спойлер хийж заваарч байна. Олны дунд нэг юм хогийн гарууд байна л да. I want 4 guys to be able to 4 cutters, to get that ball in bounds. Keep in mind, no timeouts left. If the Tigers somehow come up with a turnover or a steal here, they'll have to figure it out on the fly. There's no stopping to get organized. Hey, go to the basket. Get a layup. If you have a jump shot, take the jump shot. I always tell it's never hard to get the ball in bounds until you have to. Once you have to, it's very difficult. So you might as well practice like it's really hard. За одоо бөмбөгийн тоглолтод оруулмаар шүү. Ямар нэгэн байдлаар. Тийм үед бол ийнхүү-од байвал их зүгээр байгаа. Манай хүн чинь урт болохоор бөмбөг гаргахтаа сайн. Чөлөө шидэлт сайн. За өгцөн шүү. Алдах чинь ёо. Сая бөмбөгийг алдсан бол тэгэл тэнцүүллээ штэ. За Уильямс өнөөдөр шидэлт үнэхээр тааруутай байгаа. Чөлөө шидэлт уулна гайгүй шидэд тоглогч. Хоёулангийн нэмэр байна. Нэгийн ч биш, хоёулангийн нэмэр байна. Энэ хараа энэ ястай эвгүүд яг алдах гэж нэрээ. За Уильямс tonight is just 1 of 4 from the line. Again, double bonus. Өнөөдөр ийм байгаа харин Уильямс өнөөдөр ерөөсөө ийм байгаа. Өнөөдрийн турш. Бол гайхах юм биш. It's hard to believe he's 1 for 5. How good a shooter he is. За хоёр дахь геймэр байна. 73% on the year. Guy who shoots nearly 50% from the floor. Missed them both. Yeah, that's and it was last touched by Mobo. They say they are going to check it on the monitor. За шүүгч бичлэг үзэх хэний гараас бөмбөг гарсан бэ гэдэг шүүгч харах юм байна одоо. Маркус Уильямс бурхан тэнгэр минь. Би гайх юм бишээ. Би түрүүн хэлжсэн. Уильямс өнөөдөр шидэлтгүй байгаа гэж. Битээ шидэжээ гэж. Уильямс шидэхгүй бол хожлоо гэж. From that 2.3 seconds, and I'm sure they'll check the clock as well. I think the clock is for the most part right. Sorry. Let's see. Oh, mana bömbög işte. Mana bömbög işte. Come on. This is going to be closer than I thought, Coach, because I think on that look, I think it was a good look from Michael January and his crew. Мобогийн гар биш үү? Нөгөө нөхрийн гараас гарсан байна дөө. Like with his hand moving towards the baseline. But did he hit the ball? It's not about your hand motion, but did he hit the ball? You got to screen out. Again, the call on the floor is important here because they said
out of bounds off of USF. So there has to be irrefutable evidence. Талбай дээрх шийдвэр бол USF-ийн гараас бөмбөг гарсан гэж үлээсэн юм байна. Тэгэхээр ямар ч эргэлзээгүйгээр за бичлэг үзээд USF-ийн бөмбөг гэж аргагүй. Мобо бөмбөгийг барих гэж байсан. Нөгөөх нь харин бөмбөгийг хатгаж байсан юм үйлдэл байсан. Тэгэхээр ойлгомжтой. За 2.3 секунд. Завсарлага байхгүй юм шиг байна да Pacific-т. Бөмбөг гаргачих хэрэгтэй байна да. За мобо дээр алдаа инэ. 1.4 секунд. Тайвшрах болоогүй шүү. Өнөөдрийн хамгийн сайн чөлөөж хилчиж байгаа тоглогч нь мобо байна гэж боддоо. Тим л одоо USF Dons-ийн хувьд тим эсрэг өдөр өнөдөр байлаа. Бүх талаараа хамгаалтын хувьд ч тэр. ЭНХИ인-од маань янзтай 3 шидчихсэн даа өнөөдөр. Даанч тэгээд хамгаалтын асуудал нь. Гэтэ яг хуу тэр бас хоёр талтай шүү. Сайн хамгаалалтын тоглогчийн эсрэг нөгөө нөхдүүд нь атак хийгээд шидэлт нь үнэхээр ордог тийм өдрөөс байж болж байна. Тэгээд хамгаалтан дээр 1-2 алдаа хийнгүүт нь байнга суулгаад ингээд яваа нэг чи бас их хэцүү. Тэгэд эцсийн дүнд бол хожил чухал. Одоо 1 оноогоор хожно уу, 100 оноогоор хожно уу. Яг тодорхой хэмжээнд онооны зөрүү чухал л да. Тэгвэл хожлоор бүртгэгдэн энэ бол 1-0 болно. Тэгэхээр 1-0 гэж явна гэдэг нь өөрөө хэрэгтэй болчихж байгаа юм. Яг агуулгыг харах юм бол мэдээж одоо нэг ранк одоо ингээд удахгүй гараж шинжлэгдэн шүү дээ. Тэгэхэд бол USF Dons бол одоо ранкаар бол байр ухрахал болж байна ер нь бол. Одоо тэр мөр одоо хамгийн гол нь хожиж чухал одоо хэлүүлээ тэрийг бол мартъя. Өнөөдөрт нь ингээд бухимдаад дуусгая. Мобо өнөөдөр янзын гоё байна да нэрэ. Үнэхээр янзтай. Гоё шидэж байна өө чөлөөж идэл. Алдаа ээж болохгүй. За ингээд ёстой нэг үзэхэд тун хэцүү тоглолт байлаа. Тэгээд ямар ч үсэн нэмэлт цагт USF Dons маань хожиж чадлаа. Үзэгчид биднийг их бухимдуулсан тоглолтч боллоо. Тэгээ энэ тоглолтоос их зүйл сурах ба. Эерэг үр дүн энэ тоглолтоос гарах болов гэж найдаж байна. Чансаны ялгаа маш их байсан баг. Талбай дээр маш сайн тоглолоо. Өнөөдөр бол бүр үнэхээр амар шидлээ Pacific. Тэгээ ямар ч үсэн хожиж чадлаа. ЭНХИин-од маань холын зан шидэлтэй янзтай шидсэн. Тэгэхээр багаараа өнөөдөр USF Dons бол хамгаалтан дээр бол маш тааруу байлаа. 88 он алддаг баг биш. Сүүл тарин өстө хамгаалтын ухсаа нэг юм оллоо доо. Тэгээд ямар ч үсэн USF Dons-тай баяр хүргэе. Хожил. Тэгээ манайхан янз бүрийн сошиал руу норж янз бүрийн бичиж болохгүй шүү. Хэдүүлээ бухимдлаа өөрсөндөө хадгалаад ингээд өнгөрье. Дараагийн тоглолтоос юу болохыг харъя. Хамгийн гол нь хожих ёстой, бүсийн багийг хожих ёстой гэдэг нь дагуу хожиж чадлаа. Хэцүү тоглолт байлаа. Тэгээд бүс доторх тоглолтууд ийм л болно. Ерөөсө плей-оффын амсгал эхнээсээ дуустал болно. Pacific Tigers бол ёстой хожсон юм шиг хожигдлоо байлаа тэдний хувьд бол. Тэгтээ харамсалтай. Ингэж илүү явсан тоглолтод хожигдно гэдэг бол. Кампус хүмүүстээ бүгдээрээ баярлалаа. Дэлхийг өнцөг болоор байгаа монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн шинэ онд амжилт дүүрэн ариун байгээ. Шинэ оны мэндээ бүгдээрээ ингээ баяртайцгаа. Дараагийн тоглолтоор гээд уулзцгаая. Түр баяртай. Bye bye.